өмнө их entertainment үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран Сүхбаатар аймгийн халдсан сумнаа зохион байгуулагдж буй Сүхбаатар аймгийн хоёрын хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь дэлгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За энэхүү уралдаан 2017 дугаар оны 4-р сарын 9-ний өдөр эх ордны өдгий сайхан нутаг болсон Сүхбаатар аймгийн халдсан сумнаа инхүү зохион байгуулагдаж их насны хурдан мөрдийн уралдаанд шанд шалга хөлгөөд гарааны зурхаараа хөдөлсөн байна. Газар сугларсан 93 хурдан дүмэн нөхөд өнөөдрийн их хоёр цэнгэл нааданд алтан доосон өрөөгөөр инхүү одоо гараанд гарсан байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ уралдаанд бол одоо зүүн 3 аймгаас гадна Улаанбаатар төв Дундгов зэрэг аймгаас одоо уяачаад хурдан урд хөлөг мөртөөгөө үргэлжлэн ирсэн. Үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За энэхүү уралдааныг бол одоо Монгол улсын мандаа уяач аюушин ухна гэсний хөө айдиа дэргүүнтэй Сүхбаатар аймгийн халдсан сумын халдсангийн урд мөрөн спорт уяачдын холбоо засаг даргын намын газартайгаа хамтран энэхүү одоо зохион байгуулж байгаа юм. За ингээд их насны хурдан мөрдийн уралдаанд бол газраас одоо олон зартай хурдан хөлгүүд үргэлжлэн ирсэн байгаа. За өнөөдөр одоо Сүхбаатар аймгийн халдсан сумаас одоо унган нөрмөл хурдан хөлгүүд нь улс улсын наадамд одоо олон аригдад төрүүлсэн яахан аргагүй одоо их хурдны хөдөлгөөний нутаг бол одоо халдсан сум халдсангийн ядуу хаанч уралдана гэж одоо манай уяачаад морныхан бол одоо ярьдаг. Өнөө жилийн нүнжин гаруй хурд уралдаан Сүхбаатар аймгийн халдсан сумын мөнхөөгийн унган Монгол улсын додмонлоо цэцэгхэн дагварчийн хурдан хүрэн одоо аригдсан байгаа. Мөн одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын уяач Цэрэн Балтын Бачиргалын Чулуун Балтын унган Тэнүүнговын дэргүү хонгор гэдэг газар Говьолтой аймаг зохион байгуулагдсан засгийн газрын бүсийн уралдаанд түрүү магнад ус одоо хурдалсан байгаа. Алдарт их магнаа хэлэн газар бол одоо халдсан нутгийн өмнөх байгаа. За энэ уралдаанд бол одоо хамгийн холоос уу Дундгов аймгийн Хулцмаас аймгийн алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ дүгс гэдэг залуу бол одоо 1000 км-ийг одоо туулан байж Сүхбаатар аймгийн халдсан сумын Цэрэн Балтын Бачиргалын унган хурдан цагаан мөртөөгөө бас одоо үргэлжлэн ирсэн байлаа. За ингээд бүх мөрдийг бол одоо төхөөрөмжийн цагаар игнүүлсэн байгаа. За мандайлагчийн дөхөөгоор нэгэн зэрэг одоо сайхан иргэн за хөрчилөө Сүхбаатар аймгийн халдсан сумнаа зохион байгуулагдж бай. Аймгийн хойд үсгийн авраг мөрдөд шалгаруулах их насны мөрдийн уралдаан шанд шалгаж бай. Газраас сугларсан 93 хурдан шандус төмөн нөхөд инхүү гандөргөн дуурай гараа газар өмөртөн өнөөдрийн хоёр цэнгэл нааданд алтан доосон өргөж байгаа нэ. За мөрд одоо дөнгөж ирэнгүүд өнгөрсөн жил хан энтэй аймаг зохион байгуулагдсан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд долоод ордолсон Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын аймгийн алдарт байж Юмбу хөрвөөгөө Пүрвдэрчийн унган одоо Төв аймгийн алтан болог сумын аймгийн алдарт яа дууржийн намзэргийн ган сүхийн хурдан уран хэр гэдэг мөрөнд гарч ирсэн бол зүүн бүсийн нэшиг дамуу хөзөөдсөн дархан хэрмэр намын хөзөөн дээр гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын цогцрөглөнгийн хурдан саарламар мөн одоо тэр Төв аймгийн алтан болог сумын оргиочгал дээрээс одоо мордож байсан тэр саарламар гараад ирсэн. Саардамттай үхэтэй сайхан халтармар одоо энэ дундад одоо урьшлаад байгаа. Энэ бол Дорногов аймгийн Дэлгэрэх сумын уяач очирхүйн Бачиргалын хурдан халтармар байна. Ари хитэн мөрөнд дунд одоо нэг номертой мордсон халтармар Сүхбаатар аймгийн халдсан сумын уяач Баадангийн халтар гэдэг мөр гарч ирсэн байна. Тодулаан ширвцтай үхэтэй хонгормор энэ хүүхэд нь гуйдаа өршлүүлээд байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын уяач Баяр хүүгийн хурдан хонгормор байна. За ингээд үзүүрийн хитэн мөрөд одоо ингээд тун дөрвөн байгаа морд одоо дөнгөж эргээл бас одоо сул задарч байгааг үзэгчтэй охин харж байна. За синхронизашнтэй сайхан хонгормор нэг одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За тэр хонгормор бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын уяач Мөнх болтын хурдан хонгормор юм байгаа юм. Наадлаар ногоо уцтай үхэтэй жижигхэн сайхан халтармар бас одоо гараад ирсэн. Энэ хитэн мөрнийх нь өнгөлдөр Сүхбаатар аймгийн халдсан сумын уяач
Эрдэнэ далайн эрдэнэ үлгийн хойж орлуулж байгаа Говьалтай аймгийн нэрийн сумын уяаж Батлагын сусар урмын хурдан Хээрмэр ус удаа гарч ирсэн байгаа харагдаж байна. За Сэлэн аймгийн Мандал сумын аймгийн алдарт бие төмөр үрээгийн дөрмөгийн хурдан саарламар бас одоо энэ донд ороод ирсэн уршилж харагдаж байна. Даргын сумын баяр нааданд 2 жил одоо дараалан харагдсан. За мөн одоо Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын уяаж Монгол Майнинг компани дахиад Гончиг Батын Батуултын Торгон хар гэдэг мөр ус одоо 20-ийн бүрэн дээр гараад ирсэн уршилдаа. За 14 дугаартай мөрдсөн Хотолан жирөвчтэй үхэтэй захад зээл талцмар гараад ирсэн ба Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж Батбаатарын хурдан зээл талцсан гэдэг мөр гараад ирсэн уршилж харагдж байна. Арын хэдэн мөрнийхэн өнгөн дээр Эрдэнэ далайн эрдэнэ үлгийн хурдан Хээрмэр удаа гараад ирсэн уршилж байна. Улаан алаг өвчтэй үхэтэй 608 дугаартай мөрдсөн Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж Эрдэнэ үлгийн хурдан хонгормор устаа гарч ирсэн байна. За ингээд үзүүрийн дөрвөн маргаахаа эдмэрнээс жаахаас хэрэгэн болсон байгаа. Төв аймгийн алтан бодог сумын аймгийн алдарт бие дууржийн амзэргийн ганц сүхийн орон хэр гэдэг мөр гараад ирсэн бол 3 дээр гараад ирсэн ногоо өстэй үхэтэй халдсан мөр Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяаж алтан гэрлийн амзэргийн хурдан юм бөмөр байна. Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын дөржийн сандан жигмэд гэдэг залуу хойж уртаадаг өнгөрсөн жил уул үеийн алтан овоон төрүүлж байсан. Аман хүзүүн дээр нь Улаанбаатар хотын баян зүрхтөргийн уяаж Ловсангийн Батагийн хурдан зээлмэр Сүхбаатар аймгийн Асгад сумын Гэрэл Баатны одоо онгон атуу 7 настай хурдан зээлмэр одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За ингээд арын мөрдүүдийг одоо манай зүрхлэж үзэгч та бүхэндээ сайхан харуулж байгаа. Хамгийн ард талд нь Говьалтай аймгийн нэрийн сумын Батлагын сусар урмын хурдан Хээрмэр гараад ирсэн байгаа. За засгийн газрын зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдаан болон дүнгийн рүү уралдаан хурдан зээл засаргаан бас одоо бага наснд наяр гэдүүлж үзсэн юм сайн уяаж хэдийг үзэгч та бүхэн мэднэ. За халзангийн мэр хүүгийн хурдан хонгормор одоо сая харагдаад өнгөрч байгаа шиг байна. Улаан алаг өвчтэй үхэтэй сайхан халтармөр ус одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За ингээд тэр цааталд одоо улаан авцтай үгэдэ хонгормор Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын уяаж аюулгын амраа мэндийн хурдан хонгормороос одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр улаан авцтай үгэдэ сайхан хүрмөр халтармөр нэг одоо гараад ирсэн байна. За хаврын наадам жоохон хойшоо суух юм бол тоостол жоохон ихтэйхэн байгаа Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяаж мөнх сансрын халтар гэдэг мөр энэ хэдэн мөрний өнгөн дээр гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Наран сумын уяаж ад жаргалын мөр гэдэг мөр ард дээр нь гараад ирсэн. Наран сумынхан бэр наадамд бас одоо айрэгдэж үзсэн ийм одоо хурдан мөр байгаа. За үзүүрийн хэдэн мөрөн дээр одоо энэ Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж Чин Батбаатарын одоо хурдан зээл талцсан мөр гараад ирсэн. За нэрийг нь хэлэхэд бас одоо хэлж яахан дүгдэрмээр ийм одоо нэртэй хүн байна. Чин Батбаатарын хурдан халдсан мөр гараад ирсэн байгаа. Цаадалд нь Улаанбаатар хотын уяаж Цэрэн Батбатын хурдан хүрмөр гараад ирсэн байна. За өнгөн дээр нь бол одоо Улаанбаатар хотын баян зүрхтөргийн уяаж Ловсангийн Батагийн хурдан зээлмэр цаадлаар нь Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяаж алтан гэрлийн амзэргийн өмбөмөр гарч ирсэн бол дууржийн амзэргийн ганц сүхийн уран хэрэг Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын өмбө хөрвөгөн бүрэгдэржийн хунган хурдан хэрмэр өнөө жил одоо засаг таны хурд уралдаан болон дүнгийн гаруй хурд уралдаанд хоёуланд нь одоо дээгүүрхэн сайхан оролцсон. Өнгөрсөн жил зүүн бүсэд одоо 7 дурдаж ирсэн юмэр байгаа. Мөн одоо алтан болог сумын аймгийн алдарт уяаж Батмөнхийн Батгүйгийн хойж урдуулж байгаа Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяаж цогцрэлэнгийн хурдан саарламар 502 дугаартай мэрдсэн айргийн дөрөв дээр айргийн тав дээр одоо Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын аймгийн алдарт уяаж малын бүрүүж байгаа мөнгөн сүхийн хойж урдуулж байгаа Дорногов аймгийн дэлгэр сумын уяаж Дорногов аймгийн Утгатын хурдмөрн спорт уяажны холбооны тэргүүлэг жишүүн очир хүрэн мачиргалын хурдан алтармар гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяаж за тэр нөгөө мөнгө сансрын хурдан халтармар үзүүрийн дөрвөн мөрөн дээр ирээ залгаалаа. Мөнханы одоо сунгаануудад тун хурдан байна гэж дуулдаж байсан. Дулаан хааны Батэрдэн алтартын уяан дээрээс мартсан ийм одоо хурдан мөр байгаа. За Сүхбаатар аймгийн халдсан сумын мөнгө ултын хурдан хонгормор ус одоо нэлээд дээгүүрхэн гараад ирсэн бол Нарангийн ад жаргалын хурдан мөр өнгөн дээр нь Улаанбаатар хотын Цэрэн Батбатын хөрмөр байгаа. Ард дээр нь бараан утастай хүүхэдтэй сайхан хөрмөр ус одоо гараад ирсэн уршилж байна. Энэ баруун уртын од хүүгийн хөрөн гэдэг мөр гарч ирсэн байна. За Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж Чин Батбаатарын хурдан зээл талцсан мөр нэг 10-ийн бүрэн дээр одоо уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. 410 дугаартай мөрдсөн улаан утастай үгэдтэй хонгормор энэ бол одоо өнгөрсөн жил Төв аймгийн Сэргэлэн сумын наадам болон Дорногов аймгийн Дэлгэр сумын наадам тус одоо айрагдсан. Дорногов аймгийн Дэлгэр сумын аймгийн алдарт уяаж Ловсон ёндонгийн ухны адуу Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын аймгийн алдарт уяаж Дамнин зүрийн аюулгүй хөө Амар мэндийн хурдан хонгормор гарч ирсэн байна. За ингээд арын мөрдүүдийг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулаад байгаа. Хийн дээр бол одоо сайхан бор хонгормор нэг одоо гараад ирсэн. Энэ Эрдэнэ үлгийн хурдан хонгормортой тун адилхан одоо гарч ирсэн уршилж харагдаж байна. За хоошоогоо одоо хитрхийг суух юм бол одоо тооцолж яахын ихтэйгэн байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын уяаж Батбалтын хөрөн гэдэг мөр одоо гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Асгад сумын уяаж Ядам сүрэнгийн хэр гэдэг мөр одоо нэлээд дээгүүрхэн гараад ирсэн уршилж харагдлаа. За энэ одоо сайхан халтар мөр нэг одоо гараад ирсэн. Энэ мөн одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт уяаж Далантан эрдэнэ нэлгийн хөө Далантан цэвсрэнгийн эрдэнэ далайн эрдэнэ нэлэг гэдэг одоо 3 үеийн удамд уяаж бэлгийн уяан дээрээс мартсан хэр маргаж ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын аймгийн алдарт уяаж Долгор сүрэнгийн Батэрдний хурдан цагаамар уршиллаа. Хинтээ аймгийн баян утга сумын Нацаг дөржин Батчиргалын унаган адуу. За энэ бол одоо өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн Сүхбаатар суманд болсон Дархан хааны хурд 2016-ад аймгийн зүүн бүсгийн хурдан мөрдийн уралдаанд төрүүлж үлсэн юм одоо хурдан сайхан дүмнэхээ.
За энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр хатган хүзүүлтэй сайхан хээрмөр одоо толгой хийдэг сайхан хээрмөр гараад ирсэн байна. Сүхбаатарын аймгийн Асгад сумын Ядан сүрэнгийн хээр гэдэг мөрөнд энэ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За том үгэдтэй сайхан хүрмөр бол Сүхбаатарын аймгийн баруун урд сумын яаж Одхүүгийн хурдан хүрмөр гэдэг бас одоо гараад ирсэн. За нэг үзүүрийн нэг тасарсан нэг 10 хэдэн мөрний ардаар гараад ирсэн уршилж байгаа. За Сүхбаатарын аймгийн халдсан сум бол одоо хурдны өгөлгийн сайхан нутаг Дорногов аймгийн дэлгэр сумын очир хүрийн мачиргалын хурдан алтармаар энэ Малын Бүрөвчгүй аймгийн алтарт яаж мөнгөн зүхийн оногон одоо байгаа. Сүхбаатарын аймгийн наран сумын хачиргалын хурдан мөр сумандан бол одоо айрэгдэд төрүүлж ийм одоо хурдан мөр байгаа. Улаанбаатар хотын Тэрэнболтын хурдан хөрмөр Сүхбаатарын аймгийн халдсан сумын яаж мөнгө болтын хурдан хонгормор гарч ирсэн. Хонгормор одоо ингээд гарсан цагаасаа ихэл сайхан дархинд орлоо. Сүхбаатарын аймгийн мөнгөн сумын аймгийн алтарт яаж төмөн олно юмбу хэмээн алдарсан Насангийн мөрвэгийн Бүрэгдүржийн оногон Төв аймгийн алтан болог сумын аймгийн алтарт яаж Дууржвын ганцэргийн уран хээрмөр Сүхбаатарын аймгийн Сүхбаатар сумын оногон Дархан хэр гэдэг мөрний гараад ирсэн байгаа. Өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан намын үзүүлээд хүрээзэмдэн шиг нааданд айргийн дөрөв дурталсан Төв аймгийн алтан болог сумын аймгийн алтарт яаж Батмөнхийн Батгүй үуч хурлуулдаг. За дөрвөн мөрний хамгийн ард талд нь яваад ногоон цэцтэй үхэдтэй халдсан мөр өнгөрсөн жил уулын ялтай он дөрүүлээд Хинтээ аймгийн баян овоо сумын Түмэн зүргийн баяр нааданд намын үзүүнд дурталж байсан. Сүхбаатар аймгийн мөнгөн сумын яаж Алтан гэрлийн ганцэргийн хурдан юм бөмөрөө энийг бол одоо хурдан хөрмөрөөрөө хотол даяар одоо алдарсан дөржин замдан жигмэд уяаж одоо ойж хурдлуулдаг. За айргийн гурав дээр саарадмар яваад энэ Сүхбаатар аймгийн мөнгөн сумын цогцрэнглэнгийн саарадмар юм байгаа юм. За өнгөн дээр юм бол одоо мөнгөний мөнгө сансрын хурдан алтармар гарч ирсэн. Сүхбаатар аймгийн мөнгөн сумын аймгийн алтарт яаж Долгор сүрэнгийн батэрд нь одоо ойж хурдлуулж байгаа бах. За түүний хүү мөнгө сансрын хүргэн хүү одоо мөнгө сансрын хурдан алтармар энэ мөнгөний сунгаан одоо тун хурдан байгаамар гэж болж байсан. За өнөөдөр одоо нэг 90 гаруй хурдан нэмэх үдийг одоо сайхан цол задраад нэг морд нэг цагаашраад хөлийн хэдрээ нэг гүйцэд задрах юм багцаан дээр нь өнгөн дээр гарч ирсэн ирлээ. За аман хүзүүн дээр Сүхбаатар аймгийн Асгад сумын Гэрэлт баатрын оногон адуу Улаанбаатар хотын Манин зүрх дүргийн уяаж Лувсангийн Батагийн хурдан зээлдмэр гарч ирсэн 7 настай битүүмэр юм байна лээ. За энэ бол одоо Улаанбаатар хотоос ирсэн мөр юм эсэ. За 3 дээр бол одоо Сүхбаатар аймгийн мөнгөн сумын яаж Алтан гэрлийн ганцэргийн юмгүй өрөмөр гараад ирсэн байгаа. Өнгөний халтрамөр өнөөдрийн наадмаас л одоо сэлүүхэн сайхан байх чинь вэ. За халтрамөр бол одоо Сүхбаатар аймгийн мөнгөн сумын яаж мөнгө сансрын одоо хурдан халтрамороо. За ер нь одоо өнгөн дээр гарч ирээд өөжирдөггүй ингээд тэр чигтэн тасардаг мөр юм болоо да. Харин хэдэн мөрнийхэн өнгөн дээр Улаанбаатар хотын Манин зүрх дүргийн Лувсангийн Батагийн зээлдмэр байгаа. Сүхбаатар аймгийн мөнгөн сумын яаж Алтан гэрлийн ганцэргийн юмгүй өрөмөр. За мөн одоо Сүхбаатар аймгийн мөнгөн сумын яаж цогцрэлэнгийн хурдан саарадмарыг Төв аймгийн алтан болог сумын Оргиоч галын аймгийн алдарт яаж Батмөнхийн Батгүй үуч хурлуулж байгаа. За Батгүй алдарт бол одоо энэ хурдны хөлгийн халдсан нутаг зохион байгуулагч аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдаанд одоо 3 их насны мөрдүүлсэн байгаа саардмөрн дөрөв дээр за мөн одоо түүний үуч хурлуулж байгаа Дархан хэр уран хэр гэж одоо 2 хурдны хэр мөрн айргийн 5 6 дээр холбоотой өршөлж байгаа. Энэ бол одоо өнөө жил Дүнжин руугийн хурд уралдаанд хэр соёлын дөрүүлгээд зэр соёлын давдуулаад засгийн таны хурд уралдаанд зэр соёлонгоо дөрүүлсэн дууржвын ганцрыг алдарт юу ганц өхий одоо 2 хэр мөр юм байгаа юм. За энэ одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын мөнгө болтын хурдан хонгромор одоо 7 дээр яваад байгаа. Улаанбаатар хотын Тэрэнболтын хүрэн одон сартай сайхан хүрэммөр 8 дээр гараад ирсэн. Нарангийн ад жаргалын хурдан мормор, очир хүрийн бачиргалын хурдан алтармор. За энэ нөгөө Одхүүгийн хурдан хүрэммөр гэсэн ийм гурвмөр одоо харагдаад өнгөрлөө. Ари хэдэн мөрнийхэн өнгөн дээр Асгад сумын уяаж Ядам сүрэнгийн хурдан хээрмөр гараад ирсэн байна. Дулааны Батэрдний хурдан мормор мөнгөнаас ирсэн өнөөдрийн наадмаас л одоо дээгүрхэн гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Дамжин зүрэнгийн аюулгүй өш хурдан бодон мөр одоо Жавхлан жаргын хурд уралдаанд төрүүлгээд Бутагтын хурд засгийн газрын бүсийн уралдаан болон 10 хэрийн бүсийн уралдаанд хоёуланд дадаад хурдлуулж ирсэн Дамжин зүрэнгийн аюулгүй алдарт юу Амар мэндийн хурдан хонгормор гараад ирсэн Сүхбаатар аймгийн мөнгөн сумын Цэнгэлэн нэгтвчин одоо үуч хурлуулдаг Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт юу Лувсан юмдангийн ухны оногон адуу. За тэр цаатлаар одоо жижигхэн хүүхэдтэй хөрөн дээлтэй хүүхэдтэй сайхан бормор орж ирсэн байна. Сүхбаатар аймгийн Уулын сумын улсын сайн малчин аймгийн алдарт яаж Халтрын алтан уйгийн үуч урдуулдаг Хинтээ аймгийн Батнар сумын аймгийн алдарт яаж Сэгмэдийн зүргийн хурдан мормор орж ирлээ. Хан Хинтээ аймгийн Шилдэг их насны мөрөөр одоо 2 3 жил та шалгарсан Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын оногон ийм одоо хурдан мөр байгаа. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Батуултын хурдан хөрмөр ягаан онцтой хүүхэдтэй хамгийн ард талд нь байна. Бүрөвжмийн мөнгөн зүгийн үуч урдуулж байгаа Дорногов аймгийн Дэлгэр сумын уяаж Дэлгэр сумын аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, мөрөн спорт уяжтын холбооны тэргүүлэгч, очир хүрийн бачиргалын хурдан алтармор, Дулаан хааны Батэрдний алтартын хурдан загалмар, харин хэдэн мөрнийхэн өнгөн дээр гарч ирсэн. За энэ хүрэммөрөл өнөөдрийн наадмын сэрвэлзэж очиод өдрийн хэдэн мөрөн дээр нийлж мэдмэр мөр байна да. Их одоо тийм аршаагаа сайхан сэрвээтэй, дал одоо их надад лохын ийстэй доогуур самаргаатай ийм мөр яваад байгаа. Энэ Улаанбаатар хотын Цэрэнболтын хүрэн гэдэг мөр юм байгаа юм. За энэ дэлгэцний харагдаж байгаа хонгормор бол аргагүй одоо хурдан байгаа мөр байна. Өнөө жил одоо гарсан цагаасаа их сайхан дарахын дуралдаа 195 дугаартай морцсон Сүхбаатар аймгийн халдсан
сумын байж мөнх болтын хурдан хонгормор байгаа. За Сүхбаатар аймгийн Мөнхган сумын байж цогцсөрглөнгийн хурдан саарламар одоо энэ уршилж байгаа. Төв аймгийн алтан болог сумын оргиоч галын 3 ихэнс нэмэр гурвуулан одоо дэлгэснээ сайхан харагдаж байна. Аймгийн алдарт яаж Батмөнхийн матгуу гэж улсын 90 жилийн он бэрсэн гал нааданд их насны мөр дөрүүлгсэн аргагүй хэмэртэй санг уяачаа. За өнөө жил одоо 2 соёолын мөр дүнжин гарав нэгийг дөрүүлгэж нэгийг харагдуулаад засагтхан одоо соёолын дөрүүлгсэн. Өнгөрсөн жил улсад халдсан соёолын дөрүүлгээр хэнтид одоо хол дөрүүлгсэн. Батмөнхийн матгуу гэдэг уяаж одоо арга байхгүй одоо шилдэг сайн залуу уяачаа. Улсын бараг тодмондоо уяаж одоо хэмжээний ийм одоо эрдэмтэй сайхан уяаж байдаг. За энэ дэлгэсний харагдаж байгаа хөрм алдсан мөр одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын алтан гэрлийн амжилтын юмбу хөрмөрөө. За өмнөний алтар мөр өнөөдрийн нааданд одоо зогтаасан хэвээр ямаа Сүхбаатар аймгийн Мөнхган сумын байж мөнх сансрын хурдан алтар мөр байгаа. За Мөнхган сум бас л одоо аймагтан бол одоо аймагтан төдийгүй улстай бас одоо хурдан уртудаг мөрдөөрөө дээгүүр тэрэмлэгдэг ийм одоо сайхан нутаг байгаа. 1943 оны улс төслийн их хуульсангал нааданд Мөнхганы уяачид уул үений ганц одоо галтай нийлээд төрийн хуульсангал наадмын 5 4 10 аргийг хүртсэн байдаг. Түүний бол одоо 3 4 8 ариг нь одоо Мөнхганы уяачид байсан гэдэг тэр амжилтыг өдгөөж одоо Монгол наадмын түүх хэвдэг байгаа да. Ингээд бодохоор Мөнхган сум бол одоо яахан аргагүй хурдны үлгэн нутаг. За Сүхбаатар аймгийн Мөнхган сумын байж мөнх сансрын хурдан алтар мөр Сүхбаатар аймгийн халдсан сумнан зохион байгуулагдж аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны их насны мөрдийн уралдааныг хөтөлсөн хэвээрээ. За Мөнхган сумын одоо наадмын өмнөх сунгаануудад одоо энэ алтар мөр тун хурдан байна гэж дуудаж байсан. Ард дээр нь өссөн одоо алтан гэрлийн гам зэргийн юмбу өрөмөр аман хүзүүн дээр нь гараад ирсэн байгаа. Мөнхганы сунгааны хэдэн мөр өнөөдрийн наадмын бас одоо нэлээд өнгө тодорхойж уралдах юм болоо да. За алтар мөрийнхаа мөрдөөс нэг иймэрхүү зэрэгхэн болсон байгаа. Аман хүзүүн дээр нь Сүхбаатар аймгийн Мөнхган сумын дөржийн самдан жигмэд гэж хурдан хөрмөрөө 2014 оны дундгуй их мандал засгийн газрын бүсийн уралдаанд долоод урдлуулж байсан дээр дөржийн самдан жигмэд уяаж одоо уйж урдлуулж байгаа. Ган зэргийн юмбөмөр бол одоо хурдан мөрөө өнгөрсөн жил Мөнхган сумын бэр нааданд айрыг ярахнаар удлаад уулын алтан ууны нааданд одоо дөрүүлсэн. Хинтийн аймгийн одоо Түмэн зүргийн бэр зэнгэл нааданд одоо аман хүзүүнд урдлуулсан. Орон нутагтаа олон дөрүүлж яригдж байгаа ийм одоо хурдан мөрөө. За Батмөнхийн матгуугийн алдартыг одоо уйж урдуулж байгаа. Ган зэргийн ганц сүхий уран хэр гэдэг мөр айргийн дөрөв дээр Улаанбаатар хотын Банжирэг төргийн уяаж Лувсангийн Батагийн хөрөн гэдэг мөр чи хурдан мөр байна. Уран дуухан хийстэй их тийм одоо зээрэн дүүхэн шилттэй биерэн дүүхэн сүлтэй Сүхбаатар аймгийн Асгад сумын Гэрэлт Баатар гэдэг үний хоногн одоо юм байна да. За Сүхбаатар аймгийн Мөнхган сумын цогцсөрглөнгийн хурдан саарламар түүний ардал дээр Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын хоногн одоо дууржвын ган зэрэг алдартын дархан хэр гэдэг мөр гарч ирсэн бол Эрдэнэ далайн Эрдэнэлийн уйж урдуулж байгаа Говьалт аймгийн Дарив сумын уяаж Батулгын Сусар урмын хурдан хэрмэр 8 дугаартай орж ирсэн уршиллаа. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт яа Долор сүрэнгийн Батэрдний хурдан мөр Хинтийн аймгийн Мэндэр сумын Болдоогийн алтар гэдэг мөр наадлаар нь орж ирсэн байна. Хинтийн Бат нурмын Цэгмэдийн зэргийн хурдан бормор орж ирсэн. Сүхбаатар аймгийн Баяндлэр сумын Аюулгын амар мэндийн хурдан хонгормор цаадлаар нь орж ирлээ. За энэ хэд одоо ингээд 10 хэдийн бүрэн дээр яваад байгаа мөрдүүдийг одоо үзэгчтэй ахындаа одоо сайхан харуулдаг байгаа юм. За Долор сүрэнгийн Батэрдний хурдан бормор бас л одоо Сүхбаатарын хурдан их насны мөрөнд за тэр цаадлаар нь одоо сайхан холмор орж ирлээ. Тэр бол одоо Төв аймгийн Баян цагаан сумын байж Чулуунбаатарын ган сумын хурдан холмор орж ирлээ. Баян цагаан сумын байж Дондвын Бат бол уйж урдуулж байгаа. Өнөө жил одоо Төв аймгийнхаа Баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд ам үзүүдээ засагтханы хур засгийн газрын бүсийн уралдаанд 11 дурдсан хурдан холмор өнөөдрийн нааданд их л одоо хойноос тууллаа да. Үзүүрийн хэдэн мөрөн дээр зүгээр очиж амжидгийн болов уу юм болов хээрмэрийг тарлууллаа. За энэ ахар дуухан дэлтэй хээрмэрч өнөөдрийн нааданд хэрэг тарж мэдмэр хөлтэй явах чинь вэ? Газрын өсвөр дээр одоо ингэж таралж явахыг одоо хурдан хээрмэр одоо арга байхгүй түрхэнхэн хөлтэй байгаа. Өнөөдрийн нааданд бас л үзүүрийн хэдэн мөрөн дээр очиж мэдмэр байгаа юм байна. Энэ бол одоо Эрдэнэ далайн Эрдэнэлийн уйж урдуулж байгаа Батулгын Сусар урмын хурдан хээрмэрөө. За Цэвэг сүрэнгийн далантай Далантан Эрдэнэ далайн Эрдэнэ үлэгээ эднийхэн бол одоо Монголын мөрөн спорт баяжны холбооны алтан газарганы эзэн болсон ийм одоо сайхан гал голомтой байдаг. За Улаанбаатар хотын Банжирэг төргийн уяаж Лувсангийн Батагийн хурдан зээрдмөр одоо гарсан цагаас их сайхан дарахын дурлаа да. Нэгтгэн сайхан хөлөрсөн байгаа мөр одоо үзүүр дүүхэн уралцаар байгаа хөл одоо жаахан саармар өнгөтэй болж байна. За өнгөний алтар мөрөн дээр өнөөдөр юмбу мөр очиж залгажээ. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын алтан гэрлийн гам зэргийн юмбу өрөн мөр байгаа. За Мөнхганы хоёр их насны мөр одоо холбож аваад л уршиллаа да. Юмбу мөрний хүүхэд бол одоо хачин зөв унаад байгаа гар ерөөсөө хөдөлгөөгөө байгаа. Алтар мөрний хүүхэд жоохон албадангуу бас одоо уралдаад байгаа да. За хоёр мөрний хооронд аргагүй бас одоо галтайхан уралдаан одоо аргагүй байхгүй нэг одоо гарах юм байгаа байлгүй дээ. Мөрний овоогон бол одоо нэгэнд өнгөрсөн байгаа. Эндээс нэг 2 км орчим мөрөд яваад
их насны мөрдийн уралдааны төрөөчүүд одоо барайны зурхад орно. За өнгөн дээрээ Сүхбаатар аймгийн мөнгөн сумын байж Алтан гэрлийн амзэргийн юмбу хөрөмөр гарч ирсэн. Дөржин самдан жигмэд уюу нухгийнхан бол одоо мандах гэдэг юм байна. Мандахын үед хурлуулж бас Алтан гэрлийн хурдан Алтан гэрлийн амзэргийн хурдан юмбу хөрөмөр одоо ингээд өнгөн дээрээ үүдөө хөмрөө ирээтэй гарч ирсэн байгаа. За хөтөлж уралдаад өссөн мөнгөний мөнгө сансрын хурдан алтармарны хөл одоо жаахан сарах шиг боллоо. За халдсан мөрч одоо 50% сайхан эзтэй ахар суулийн шахаас их сайхантай энэ халдсан мөр одоо хурдан мороо өнгөрсөн жил одоо Сүхбаатар аймгийн уулын сумын Эрдэнэ жовтлон дуулав юу. Нухгийнхан бол одоо Багалтан овоо гэж одоо хүндэлдэг. Тэр алтан овооны нааданд төрүүлсэн. Баян овоо суманд очиж одоо Түмэн зүргийн баяр нааданд хамаа хөдөө нурдалсан ийм одоо хурдан дүмнэг. За халтрамар одоо нилээхэн заарчлаа. Халдсан мөр харин одоо ингээс ирээ явчих юм болоо да. За нэг одоо ингээ сайхан салхи аваад ингээ гарч ирээд уужирчсан байгаа. За халдсан мөр өнөөдрийн нааданд ямар ч сан одоо хайргаас асахгүй зүгээр хол төрүүл хийж одоо үгээсгэн аргагүй одоо явчих болоо да. За халтрамар харин одоо ингээ хөтөлсөөр угаад одоо жаахан сарах юм да. Уяа жоохон дутуухан байгаа болоо да. Ар дээр нь жавтлан жаргын хурд уралдаанда бас л одоо тэнцэж мэдмээр ийм одоо хурдмар байна. За Дувсангийн Батагийн зээл гэдэг мөр чинь бас одоо UMCG гэдэг мөр огч нь вэ. Өнөөдрийн нааданд гарсан цагаас яг тархинд оролцсон. Нэг үлдмээр болж ирээд одоо эргээс игсэн байгаа. Араас нь одоо уран хэрмэр уршилсан Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Эмбүү хөрвөгөө бүрэгдүрчийн унаган авто Төвангийн алтан булаг сумын ангийн авторт байж Дугуурживын амзэргийн ган сүхийн хурдан уран хэр гэдэг мөрөө Төвангийн алтан булаг сумын оргиочхлын ангийн авторт байж Батмөнгийн матхуу учруулж байгаа өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд долоо туртулсан юм довтой одоо байгаа. Дүнгийн гарвын хурд уралдаанд өнөө жилийн нааданд бас л одоо дээгүүрхэн заларсандаа 10-ын багцаагаар 12-3-ын багцаагаар орсон баг. За Улаанбаатар хотын мэндрэг төргийн Батагийн хурдан зээлдмөр одоо Сүхбаатар аймгийн Асгат сумын Гэрэлтбаатар гэдэг хүний унаган авто Сүхбаатар аймгийн Асгат сум Даргангийн өшөөний зүүн радуучны нутаг гэдэг зөвхөн одоо азраг их насны мөрдийн уралдаанд лихэд улс олон их хурд уралдаанд тус үр одоо 10 гаруй мөрдүүд айрагдад төрүүлсэн байдаг Асгат сум хурдны үлгээ сайхан нутаг байгаа. За зээлдмөрийг жижигхэн чүүхэд улсын бай нэг амрааж авч үлдээд эргээд одоо хоёр талаар нь гойдож аваачаад Юмбу мөрөн дээр залгуулах нэ. Хүрээ халдсан мөрний хүүгүүд гойдож өчж байгаа харагдаж байна. За энэ дээр бол одоо хүүгүүд явуулхан зөвлөдөө нэгэнд бол одоо барай аваадсан байгаа. За эндээс одоо 1 км хүрхтэй хүүгүүдээ яваад л одоо барайнд орондоо. Тэр 5 600 м яваад одоо барайнд орох үлдлээ. За Юмбу мөр өнгөн дээр орж ирсэн байгаа. За хоёр мөрний одоо зээлд мөр нь харин зөвдөлтөө залгасан байх шүү. Арай жоохон өнгөндөө байгаа юм байна. Улаанбаатар хотын бензин төргийн уяаж Дувсангийн Батагийн хурдан зээлдмөр өнөөдрийн нааданд төрүүлэн ирж түмэн олныг байсаж толмогны дарган жолоо өргүүлсэн бол Сүхбаатар аймгийн мөнгөн сумын байж Алтан гэрлийн амзэргийн Юмбу хөрөмөр аман хөзөөнд дурдаллаа. За айргийн 3 Төв аймгийн Алтан булаг сумын оргиочхлын аймгийн алдарт байж Батмөнгийн матхүүгээ учруулж байгаа Дуурживын амзэрэг алдарт юу ган сүхийн уран хэр гэдэг мөр Сүхбаатар аймгийн мөнгөн сумын Юмбу хөрөөгөн хөрөвдөрч унаган авто Баян цагааны ган сумын хурдан улмөр хойноос дуулсаар байгаа 4 Баян дэлгэрийн аюулгүй амар мэндийн хонгормор айргийн 5 За ган сүхийн дархан хэр гэдэг мөрөн 6 дурдаллаа. Сусрууны Батталгын хурдан хээрмөр одоо 7 дурдаллаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж Цэрэм-Балтын Батчаргалын унаган авто Дундуу аймгийн Холдсмын аймгийн авдарт яа Жаргал сайхны Эрдэнэ төгсгийн цагаамар 1000 км туулж ирээд хурдны үлгийн халдсан нутагт хойноос одоо хөөсөөр угаа 8 дурдаллаа. Хүртэл журалдаад байсан хурдан алтармар 6 9 турдалж байгаа болоо да. За энэ одоо Хинтийн баян Батнарвын Цэгмэдийн зөргийн бормор Цэргийн хүүгийн холмор 2 орж ирлээ. Мөнгө сансрын хурдан алтармар ингээд 11-ээр орчиж байгаа болоо да. 12 дэх Улаанбаатар хотын уяа Цэрэм-Балхын хурдан хүрэммөр орж ирж байгаа харагдж байна. Энэ хүрэммөр бас л одоо хурдмар байна да. За Сүхбаатар аймгийн халдсан сумын Мөнх болтын хурдан онгормор Хинтийн Мэндрийн болдоогийн хурдан алтармар 14 дурдаллаа. За 15 одоо хээрмөр орж ирсэн Сүхбаатар аймгийн Асгат сумын Баярагийн хурдан хээрмөр байна. Сүхбаатар аймгийн халдсан сумын байж Хүрлбаатарын хурдан алтармар 5 дугаартай мөрд өнөөдрийн нааданд 16 долоогийн багцаагаар орж ирж байгаа харагдаж байна. За баяр хүргэе өнөөдрийн халдсан нутагт болж байгаа бүсийн уралдаанд зээрдмөр сайхан уралдаа төрүүлээ манай үзэгчд өргөд танилцуулж байна. За би Улаанбаатар хотын Баян зүрх дүүргийн иргэн Дувсангийн Бата гэдэг юм байна. За миний энэ зээрдмөр бол Сүхбаатар аймгийн Асгат сумын Гэрэлтбаатар гэдэг хүн мараа өнгөрсөн жил би хөдөлж авсан байна. Хэдэн настай мөр урд өмнө яаж уралдаж байна? Ер нь битэмэр энэ жил анх уралдаж байгаа. Энэ одоо 7 тамир. Энэ хаврын сар гарсаар одоо хэддэх уралдаанд? Ерөөс анхны уралдаа. Анхны уралдаа нээж. За дахин баяр хүргэе танд. Баярлалаа. За баяр хүргэе өнөөдөр энэ халзанд бүсийн уралдаанд одоо халзамар сайхан ураллаа тийм ээ. Үзүүр дээр хамаа үзүүч. Тэглээ. За бөөмөртэйгээр дан уяагаж ураллаа. Урдны үлгээс агнат гэж. Эхнээсээ мөр харагдсан баяртай байна да. Их насанд өөр мөрдуулв. Манайхнаас 2 сая ирж ганц их насны мөртэй ирсэн. Халдсан мөрний удам өгшөл урд өмнөх амжилтуудыг бас одоо сайхан яриад өгөөч. Тий, халдсан мөрний удам өгшөл гэвэл Сүхбаатар аймгийн Мөнх сумын
ганзар гэдэг нь нэг гад. Тэгээ надад 2 жил болж байгаа. Тэгээ том жижиг надад бас хэдэд орч 10 гаруй марч байгаа. Нөө жил дан уяагаар ирж байна. Өнгөрсөн жил бас одоо уул уяны алтан хооноос эхлээ сумын наадамгаа олон сайхан наадамдаас харигдрүүлээд. Тэгсэн өнгөрсөн намар уул уяны алтан хоон төрүүлсэн. Баян хонд түмэн сүргийн баярт очиж амаа үзүүлсэн. Ирэх амжилттай байна. Энэ наадмын зохион байгуулалтын талаар ямар? Зохион байгуул сайхан байна. Хазан нутгийнхандаа мэйр мэдрэг да. Баяр хүргээ холоос энэ хурдны өлгийн нутгийг зорж ирээд хуулмөр сайхан харигдлаа тийм ээ. Манай үзэгч өөрийгөө сайхан танилцуулахгүй. Оо тэглээ би Төв аймгийн Баянцгаан сумын ойж Батболдог юм байна. Төв аймгаас ирээд энэ хурдны өлгийн нутагт ирж ихэд насны харигдууллаа. Урд өмнө ер нь энэ халдсан нутагт ирж уралж юу? Урд өмнө халдсан нутагт уралж байгаагүй. Тэгээд анхаатайгаар ирж ихэд насны харигдууллаа энэ хурдны өлгийн Сүхбаатар аймгийн халдсан сум гэж хурдны өлгийн сайхан нутагт ихэд насны харигдууллаа да. За хуулмөр одоо өнөө хаврын тэргуун сар гарсаар бас одоо хурдан байгаа мөрөө тийм ээ амжилтуудыг сайхан яриад өгөөч. Өө энэ хаврын тэргуун сар гараад хатан дуулын хурд Төв аймгийн бараан бус ламаа үзүүлээд говьстай наадамд очиод 10 нэг тавьгаад тэг өнөөдөр энд харигдлаа. Удам мөгшөл хаанах мөр юм бэ? Удам мөгшөл манай Төв аймгийн Баянцгаан хонгомороо. Тэ. За дахин баяр үргээд байна. За баярлалаа. Холоос зорж ирээд 3 мөр сайхан үзэрт орууллаа тийм ээ хээрмэр нь харигдлаа. Тий, сайхан байна. Хээрмэр, уран хээрмэр гурвуулж байна. Дахин хээрмэр саргаач гэлт. Саарламар бас одоо тархинд их орлоо. Тий, саарламар тэрнгүүлж байгаа юм суучихсан. За хээрмэрний энэ хаврын хитдэх үе вэ? Тэр 3 дахь дүнжин гар стейк нэрж байгаа. 10 удаа авчихсан. Говь алтаад би хайх нэрчээ. Удам мөгшөл мөнгө. Тий, мөнгө имбүү хөрөөгөө. Онгомор. За энэ наадамд хэдэн насны хичнээмэртэй гэж оруулсан. 2 наснаас нэл мөрттэй байгаа дөө. Гуруулаа л. За дараагаар оруулсан амжилт хүсье. Баярлаа. Баяр үргээ хонгор өнөөдөр бас одоо хойхноос гарч ирээ сайхан харигдлаа тийм ээ. Манай үзэгчд өөрийгөө сайхан танилцуулахгүй. Баярлалаа. Төвшнэ гэж Сүхбаатар мөнхөнэ. Энэ Баянгэрийн амар мэндийн Дамд зүргийн амар мэндийн хонгормор гэж. Дэлгэрхий толоохны наат. Ямар ах. Урд өмнө яаж уралжсэн мөрөө? Энэ сумын наадамд нэг хоёр орсон мөрөө. Ямар суманд хизээ харигдв. Өнгөрсөн дун Төв аймгийн сэргэлэнд дөрөвт орсон. Тэгээд дэлгэрхтээ бас харигдчихсан. Энэ жилийн хэдэх вэ? Энэ жил дан үе. За дахин баяр үргээ. За баярлалаа. Аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны хурдан их насны мөрдийн уралдаанд гүрүү заригдсан хурдан шандал сумын нөхөдн Улаанбаатар хотын Баян зүрх дүүргийн уяаж батагийн зэр Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяаж хан зүргийн юмбу Төв аймгийн Алтан булаг сумын уяаж хан сүхий хэр Төв аймгийн Баянцгаан сумын уяаж хан сумын хот Сүхбаатар аймгийн Баян нэгэр сумын уяаж амар мэндийн хонгор Эрдэнэ Баян намын шинжин үрдсэн энэ хурдан хөлгөөдөж нь хошуу амын харуул Болон дахин шинжтэй жимшиг хавруу сууган гэрэлтэй хандгай уулын шинжтэй жимшиг халуур зургсан үсэндээ алтан содны зөртэй жимшиг сумнын дэнцэн суудлаар явахтай эдгээр сайхан хурдан хөлгөөдөө өвдөөсөн уяачтан гамзуудаа дэнхлэгтэй гархэн төмөр амгаатай гар шүтрөхгүй жолоотой таруулж тухай зангидсан хазаараар насурдаа төгсүүлийн оогад Тургийн шангада тураад угийн аттагаа туяа таруулан гიშгөөсөн уртугнын дартай утмаараа хурдалдаг уяагаараа төрүүлж арилдаг хурдан шандас түмнэх үүдэн нэлээ. Саинхо хурдын ихэнсний мөрдийн уралдаанд төрүүлж арилсан хурдан хөлбөдийн алдар цолыг дуудаж байшиганлыг гардуулан өгж байна. За түрүү мөгнөд хурдалсан Улаанбаатар хотын Баян зүрх дүүргийн уяа Лувсангийн Батагийн зэрдмөрний байшиганлыг Сүхбаатар аймгийн халдсан сумын халдсангийн урд мөрөн спорт баяжтын холбооны тэргүүн ухны эдья гардуулан өгж байгаа үзэгчтэй охин харж байна. За эдья тэргүүнтэй өлзий сайхны зол жаргал нарийн бичгийн дарагтай халдсангийн урд мөрөн спорт баяжтын холбоо бол одоо их насны мөрдийн уралдааны түрүү амын үзүүний мөрийг ивент этгэн одоо шагнаж оромжуулж байгаа. За 3 турталсан мөрийг бол одоо Дамдын зүрэнгийн Бэгд сүрэн Сүхбаатарын шинэ 2 нарын улсуудаас одоо ивент этгэн одоо хамтран ажиллаж байгаа гэдгийг үзэгчтэй охиндаа дуулгая. За ингээд амын үзүүн Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын байж Алтан гэрлийн гамзэргийн хурдан эмбүү хөрмөр хурдалсан бол Төв аймгийн Алтан булаг сумын аймгийн алдарт яаш Маммаасл компани захирал дууржвийн гамзэргийн ган сүхийн уран хэр гэдэг мөрн хайргийн 3 турталлаа. Ган зүрэг алдартын хувьд өнөө жил одоо засгийн газрын бүсийн уралдаанаас одоо 1 төрөө 2 хайрыг одоо хүртсэн байгаа. Дан соёлын нэмэртийн уралдаанаас за ингээд 3 4 турталсан Төв аймгийн Баянцгаан сумын уяаж хан сумын хурдан хулмарны байшиганлыг Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж мөнгө одоо гардуулан өгж байна. За унган зэрдмэр өнөө жил одоо дүнжин гурвын хурд уралдаанд хайргдсан юм одоо залуу байгаа. Хайргийн давд одоо Дамдын зүрэнгийн аюулгүй амар мэндийн хурдан хонгорморыг Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяаж Цэнгэлийн инх төвшин уяж хурдлууллаа.
өмнө их entertainment үзүүлж байна. За хурдны хөлгийн Сүхбаатар аймгийн халдсан сумнаа зохион байгуулагдж буй аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны албан ёсны нээлтийн үйл ажиллагаа эхэлж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. За эхлэлтийн мөрдийн уралдаанаар наадам эхэлж баяр наадмыг одоо нээж Сүхбаатар аймгийн халдсан сумын халдсангийн урд хөрөнгө спорт уяжлын холбооны тэргүүн Монгол улсын мандаа байж аюушийн ухаан агсны айдиа бол одоо үгэллээ. За ингээд энэ уралдаанд одоо бас хүрэлцэн ирсэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Хамбаатарын Мөнгөбат, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Бямжов, Монгол улсын Додмондоо Тэстөржийн Мөнгөбата, улсын хурлын эрхэм гишүүн Жалбсрынгийн Батцандан гээд одоо олон сайхан одоо шийдвэрлэгчид хүрэлцэн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж за эрхэм үзэгчтэй охин энэхүү одоо баяр сангал наадмын нээлтийн үйл ажиллагаанаас толдон харж байна. Манай аймгийн томоохон наадам орон нутгад маань зохион байгуулагдаж байгаад туйлын баяртай байна. За ингээд холоороос ирсэн нийт уяачдынхаа морин хурдан байж түрүү хайр бүртгий өрөөлөг өргөн дэвшүүлье. За өнөөдөр энэ Сүхбаатар аймгийн халдсан сумнаа зохион байгуулагдж буй аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны үеэр за халдсан нутгатан бас одоо хурдан хурц улгамөрдөө уйж хурдлуулан аймаг сум орон нутгийн наадамд олон сайхан айраг дөрөв одоо хүрдэж сумын алдарт уяац цолны болцол хангасан нэр үхээ уяачдад бас одоо сумын алдарт уяац цолны тэмдэг үнэмлэхийг гардуулан өглөө. За мөн одоо Монголын мөрөн спорт уяачдын холбооны Эрдэнийн очир хотонгоор бол одоо 3 уяачийг одоо шагнаж урамшуулсан байгаа. За тодруулах юм бол одоо өнгөрсөн жил засгийн газрын бүсийн уралдаанд халдсан нутгийнхаа нэрийг одоо гаргаж айраг одоо авсан нэр үхий одоо 3 уяачийг Монголын мөрөн спорт уяачдын холбооны уяачийн алдар хотонгоор шагнаж байна. Халдсан сумын уяач Тондов дөрж, за халдсан сумын уяач Хүн гэмээх Батүрлийн Батмөнх нарын уяачийг одоо шагнаж урамшууллаа. Автан орны эзнээ шалгарч өөрсдийн хөлөг мөрдөө ос мөсийн чанартай наадмуудад амжилттай хурдус сум руудын нэрээр дуусгаж яваа таныг өрөмжил дурсан жил хатгалуу халдсан мөрөн спорт уяачдын холбоо гэсэн юм өрөмж За Сүхбаатар аймгийн халдсан сумнаа зохион байгуулагдж буй халдсангийн урд 2017 аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны Адуун сүргийн мандаа азарганы уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаар хөдөлж байгааг үзэгчтэй охин харж байна. За газар цугларсан 80 хурдан шандас төмөн эхүүд өнөөдрийг баяр сангал алтан доолон өргөж хурдны хөлгийн халдсан нутгийн тэнгэр дор хинхүү одоо шандас шалгахаар гарааны төхөөрөмжөнд бүрэн сайхан урж байгаа торгон мөчийг үзэгчтэй охин харж байна. За халдсан сумын мөрөн спорт уяачдын холбооны хамт олон бол аргагүй одоо наадас сурсан сайхан ард түмэн бүх мөрдийг одоо төхөөрөмжийн загвар оруулж байгаа. Мөрдийг бол одоо ямар нэгэн бодлоонгүй нэгэн зэрэг одоо сайхан эргүүлж байгаа. Ухны этэ тэргүүнтэй хөлцийн сайхны зол жаргал нарын бичгийн дарагтай халдсангийн урд мөрөн спорт уяачдын холбоо за ингээд азар хэрэгжээ үзэгчтэй Сүхбаатар аймгийн халдсан сумнаа зохион байгуулагдж буй аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны Адуун сүргийн мандаа хурдан азар гарааныхаа зургаас нэгэн зэрэг сайхан эргэж Төвангийн алтан булаг сумын аймгийн алдарт уяач Дугаржвын ан зэргийн хулан хэрэгж Сүхбаатар аймгийн Төвшин жирэ сумын Монгол улсын алдарт уяач Жамблын Жануугийн өрөөгөрөн унган дамгтай хурдан яриацраа засгийн газрын бүсийн уралдаанд 3 баригдсан зартай хурдан төмөнөг өнөөдрийн азарганы уралдааныг өнгөө хаахан гарч ирлээ. Ногоон цэцтэй хүүхэдтэй сайхан хул азар гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын уяач Улмаагийн Эрдэнэ улганы хурдан нэрээ халдсан нутагтаа нэрд гарсан Сүхбаатар аймгийн халдсан сумын уяач
Чулуунбаатарын нэрцэрэнгийн хурдан холоцрог гарч ирсэн байна. Ягаан утастай үхэдтэй сайхан хээр азраг гараад ирсэн байгаа энэ Сүхбаатар аймгийн Асгат сумын их уулын мэрэгийн хурдан алтразраг байна. Цаатлаар нь Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Эсгэрдгийн Батбарын хурдан хараацраг гараад ирсэн Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Боринганбаатарын хурдан хар гэдэг нэрээр нь үзэгчтэй охин бол одоо хандахгүй сайн мэддэг байх. 66 дугаартай мордсон ногоон зоон нэмнэтэй сайхан хүрэн зэвтэр азраг бас одоо гараад ирсэн уршилж харагдж байна. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Эсгэрдгийн Батбарын хурдан хараацраг энэ бол одоо Мөнгөн сумын аймгийн алдарт яаж өрндөр хэмээх жимгэн жолооны ядууны өгшөлтэй ийм одоо хурдан азраг байгаа. Орон нутагтаа олон дөрүүлж харагдсан байгаа. За том хүүхэдтэй шар самттай хүүхэдтэй хол хонгор азраг гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Халдсан сумын Халдсангийн урт мөрөн спорт уяжлын холбооны нарийн бичгийн дарга аймгийн алдарт яаж үлзий сайхны зул жаргалын хурдан хол азраг одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Ногоон уцтай хүүхэдтэй сайхан хонгор азраг бас одоо уршилдаа Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын яаж мөнгөн зааны хурдан хонгор азраг байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын яаж Амар мэндийн хурдан хүрэн халдсан азрагын улаан авцтай хүүхэдтэй уршилж байна. 430 дугаартай мордсон тодулаан шарвцтай хүүхэдтэй том хээр азраг гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Борон урт сумын 8 дугаар огийн уяаш Лослын Ново очрын хурдан хээр азраг гарч ирлээ. Сүхбаатар аймгийн Борон урт сумын уяаш Лослын Ново очрын хурдан хээр азраг ари хэдэн азрагын өмнө дээр гараад ирсэн бол за хурдан хонгормрын айргийн тав дурлуулсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аймгийн алдарт уяаш Танин зүрэнгийн аюулгүй амар мэндийн хурдан хүрэн халдсан азраг энэ одоо дэрэгснээ харагдаад байгаа шиг байна. 214 дугаартай мордсон хээр азраг үртгэлээр арайхан бүртгэдэг юм байна. Энэ өнгөн дээр нь яваад том хээр азраг бол Сүхбаатар аймгийн Борон урт сумын уяаш Лослын Ново очрын хурдан хээр азраг. За хүүхэд нь одоо тачуур эргүүлж одоо урам өгөөд үзүрийн хэдэн азраган дээр очиж нийлэх юм болоо да. Өнгөн дээр нь бол Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяаш Чулуунбаатарын нэрцэрэнгийн хурдан хул азраг гараад ирсэн. Орон нутагтаа олон дөрүүлж харагдсан юм одоо хурдан азраг байгаа. Наад талд нь одоо 36 дугаартай ягаан авцтай хүүхэдтэй сайхан одон цагтай хээр азраг гараад ирсэн Сүхбаатар аймгийн Асгат сумын их уулын мэрэгийн хурдан хээр азраг. Цаатлын 66 дугаартай мордсон хүрэн ухаан азраг бол одоо бүртгэл дээр бүртгэдэг азраг юм байна да. Дууржвын гандрын хурдан хээр азраг энэ одоо хийн дээр явж байгаа үзэгчтэй охин харж байгаа. Монгол улсын алдарт заан ширээ улаар нутагтаа Жамбалын шануугийн оногн атуу. За ингээд азрагны уралдааны өнгөн дээр бол одоо Сүхбаатар аймгийн Борон урт сумын 8 дугаагийн уяаж Лослын Ново очрын хурдан хээр азраг гарч ирлээ. Даваа очрын гэдэг хүний оногн хурдан хүрэн үрээ Сүхбаатар аймгийн даргын сумын аймгийн алдарт уяаж Шарвын гэрэгчээ сүрэнгийн зэвдрээ бол 2013 оны улсын наадам 6 дурлаа давхар уяагаар зүүн бүсийн нэжиг наадамд айргийн дав дурталж байсан. Ийм одоо сайн атуутай сайн уяаж хүн байдаг. Өнөөдрийн наадамд өндөр хээр азрагын өнгөн дээр гараад ирлээ. Хамгийн наадалт нь яваад одоо том хүүхэдтэй сайхан хонгор азраг бол Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт уяаж үлзий сайхны зол жаргалын хурдан хонгор азраг. За үлзий сайхны зол жаргал гэдэг уяаж бол одоо Хэнти аймгийн 90 жилийн зүүн бүсийн нэжиг наадамд одоо шүтлэн хонгор харагдаж байсан. Хурдан хүрэн азраг сумынхаа наадамд бол одоо 3 дараалан дөрүүл гэж байсан. За аргагүй одоо Халдсан нутагтаа хурдаараа бас л одоо дээгүүр тэмдэглэдэг хурдан хурдуулаг мөрдийг сайн уйдаг аав нь одоо үлзий хэмжиж одоо сайн уяаж хүн байлаа. За хүүгийнх нь одоо хурдан хонгор азраг үзүүрдэх хүн уралдаад байгаа. 114 дугаартай мордсон сайхан хээр азраг одоо гараад ирсэн байгаа. Энэ бүртгэл дээр бүртгэдэг азраг байна. Түүний цаатлаар нь Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж мөнгөн зааны хурдан хонгор гэдэг азраг гараад ирсэн бол энэ хэдэн азрагныхын өнгөн дээр хан Хэнти аймгийн Галшар сумын аймгийн алдарт уяаж Юурагийн Батмөнгийн хурдан цагаан хонгор азраг бас одоо гарч ирсэн уршилж харагдлаа. За тод улаан шар цэжнэтэй улаан шар уцтай үхэтэй сайхан зэр тавцсан азраг гараад ирсэн байна. Энэ Сүхбаатар аймгийн Хонгон сумын уяаж Чулуун догоогийн хад өргөлийн хурдан халдсан азраг гараад ирсэн байна. Түүний ардал дээр бараан уцтай үхэтэй сайхан хул азраг бас одоо гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяаж Мөнгөрдний хурдан хул азраг гарч ирсэн байна. За энэ нөгөө Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяаж Дулмаагийн Эрдэнэ нулганы хул гэдэг нэрээр нь бол одоо Моринийхан сайн мэдх юм байлаа. Сүхбаатарын сайн мэднэ. За зүүн бүсийн 2014 оны даншиг наадам хурдан зэр соёолонгон одоо харагдвал Сүхбаатар аймгийн Баян наадам тэр жил одоо төрүүлгэж байсан. Сүхбаатар аймгийн Халдсан сумын Чулуунбаатарын дөрв цэрэнгийн хурдан хул азраг юм байгаа юм. Онгон сумын хад өргөлийн хурдан зэр азраг хамгийн ард талд нь байгаа. Өнгөн дээр нь бараа уцтай үхэтэй хул азраг бол одоо Сүхбаатар аймгийн Халдсан сумын Мөнгөрдний хурдан хул азраг. Цагаан алаг овцтой үхэтэй цэжнэтэй алтраалаг орж ирсэн. Энэ Харан аймгийн төвчрүүлэг сумын байж Чүлтмийн мөрөлдөө хурдан хээр азраг байна. Өнгөрсөн жил Жавхлан жиргийн хурд уралдаанд 9 дурлаад Дүнжин гаруй хурд уралдаанд 30-ын багтаагаар уралдсан. Өнөө жил одоо Дорнодын хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд 10 дурласан. Ийм одоо хурдан азраг байгаа. Сүхбаатар аймгийн Халдсан сумын уяаж Жалавзүрэнгийн Батэрдний оногн атуу эцэг нь бол одоо 2006 он Сүхбаатар аймгийн Баян наадам төрүүлж байсан. Ийм одоо удамтай сайхан дүмнэг Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Амар санаагийн Эрдэнэ сүх хойч хурдлуулж байгаа. За хийн дээр бол одоо Хэнти аймгийн Галшар сумын Ноён хөврийн говьор нутагтай аймгийн алдарт уяаж Юурагийн Батмөнгийн хурдан цагаан хонгор азраг нь гараад ирсэн байна. 66 дугаартай хүрэн азраг хөтлөөд байгаа. 202 дугаартай мөрдсөн хүрэн халдсан азраг ороод ирсэн. Сүхбаатар аймгийн Борон урт сумын уяаж Баталгын хүрэн халдсан азраг үзүүрийн 3 азраган дээр залгасан байна. Юурагийн Батмөнг алдартын хурдан хонгор азраг Архан аймгийн төвчрүүлэг сумын уяаж Чүлтмийн мөрөлдөө хурдан хээр азраг гарч ирсэн. За зам тээвэр хөгжлийн яамны төрийн нэрийн бичгийн дараа Сүхбаатар аймгийн Халдсан сумын Жалавзүрэнгийн Батэрдний оногн авдуу. За энэ нөгөө Сүхбаатар аймгийн Борон урт сумын 8 дугаагийн уяаж Лослын Ново очрын хурдан хээр азраг энэ одоо урьшлаад байгаа. За даваа очир гэдэг үний одоо унган зэр дүрэн улсын наадамд 2015
5 онд одоо 6 дурдалж байсан гэдгийг үзэгч та бүхэнд дөрөв дуулгасан. Тэр жилийн зүүн бүсийн нэшиг нааданд одоо Айргийн 5 дурдалж байсан юм байна. За энэ нөгөө Сүхбаатар аймгийн Халзан сумын Чулуунбаатарын дэвцрэнгийн хурдан хол азраг гараад ирсэн. Түүний ардал дээр нь Халзан сумын байж Мөнх Эрдэнэ хурдан хонгор азраг гараад ирсэн. Хол азраг гараад ирсэн одоо урьдчилж байгааг үзэгч та бүхэн харлаа. За Сүхбаатар аймгийн Мөнх сумын ангийн сайн малчин эсгэрдгийн хэмээн одоо алдарсан Цэрнэржин Батрын хурдан азраг ууштай одоо өндөр Чулуун атууны өгшөлтэй ийм одоо хурдан азраг байгаа. Унаган атууныхан зөвлөлийн гүний онцгой дээр ард бүхтэрд тамгад ардаг сайн атуутай юм хүн байдаг. Унаган атуунаас нь одоо өмнөх аймгийн зогссон сумын яаж төмөр тоогийн бат мөнхийн дүүрэн хэр гэдэг азраг засгийн газрын бүсийн уралдаанд 2 харагдсан байдаг юм байна. Энэ одоо өнгөн дээр нь гараад ирсэн хонгор азраг бол Хэнтийн аймгийн гал шар сумын аймгийн алдарт яаж Юурагийн бат мөнхийн хурдан хонгор азраг өнгөрсөн жил азрагын соёлын зүүн бүсийн хурдан барьсан уралдаанд 10 турдалсан. Заан ширээ уулын нэхлэг нааданд одоо олон мөрөн соёлонгуудад түлхэлцээр угаа 6 талаар уралдаж байсан. Намар оройхон одоо хэсэгдсэн ханы хурд морин спорт уяжтын холбооны 20 жилийн өмнө бэрсэн гэдэг нааданд Айргийн урд хурдалж ирсэн ийм одоо итерхэн хурдан дүмний ихээ. За Юурагийн бат мөнхийн хурдан хонгор азраг нь гараад ирсэн байгаа. Өнөө жил одоо Хутагтын хурд уралдаанд айрагдсан байгаа. Энэ бол одоо Дорногов аймгийн Хутагтын хурд уралдаанд өнөө жил айрагчаа давхар уягаар ээж уралдаж байгаа. За Хэнтийн аймгийн гал шар сумын 80 өврийн говьор нутагтай аймгийн алдарт яаж Юурагийн бат мөнх гэдэг уяж 2 хурдан хонгор азрагтай одоо холхноос ирж ирсэн юм байна. За эсгэрдгийн дрөөгийн хурдан хар азраг бол одоо ар дээр нь яваад Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уул Фоксын спортын мастер Боринганбаатар гэдэг хүний нэр дээр оролцдог юм байгаа юм. За өнгөн дээр нь бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын Мөнх Эрдэнэ хурдан хул азраг гараад ирсэн уршилж байгаа. За Халзан сумнаа зохион байгуулж байгаа энэхүү уралдааныг ингэж сайхан бас одоо дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэнтэй бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын хурдан хар азрагтай Цэрнэржин очир зогт за мөн одоо Сүхбаатар аймгийн Уулуун сумын дэлгэрүүгийн засаг дараа галсан дор чүргийн дөрдөм нарын улсууд одоо төмөр хүлгээрэн үйлчилж өгсөнд хүн талархал илэрхийлж одоо хиймэрлэг бүхний дэдийг өсөн өрөөхөн зүйтэй баха. За Сүхбаатар аймгийн Мөрөн урсмын 8 дуурайгийн үеэс Ласлын Новочны хурдан хэр азраг түүний ардал дээр нь дор цэрэнгийн хурдан хол азраг байгаа. За 66 дугаартай мөрцөн хөгцөв дээр азраг өнөөдрийн нааданд харамсалтай бүртгэл дээр бүртгэдэг азраг байлаа да. За дунд талд нь бол одоо Аран аймгийн төвшрүүлэг сумын үеаж Чөлтмийн мөрөлдөө хурдан хэр азраг гарч ирсэн. Өнгөрсөн жил одоо Жавхлан шаргын хурд уралдаанд 9 турдалсан тархин дурлцаар байгаа 9 турдалж байсан юм байна. Дүнгийн гаруй хурд уралдаанд очиж одоо 30-аад багцаагаар урдалсан. Өнөө жил одоо Дорн аймагт очиж одоо 10 турдалжаад ирсэн. Ийм одоо хурдан азраг байгаа. Зөвлөлийн гүний онцгой дээр хүндрэлтэй 3 нүдний чанаман дамптай хурдан алтар азраг өнгөрсөн жил одоо Жавхлан шаргын сорилго уралдаанд айрагдж байсан. За уяа толгойг нь Мөнх сумын Амарснагийн Эрдэнэ зүг гэдэг уяаж тааруулдаг. Хул азраг нь одоо өнгөрсөн жил Жавхлан шаргын сорилго уралдаанд айрагдж байсан юм байна. Юурагийн бат мөнх алдартай хурдан хонгор азраг хамгийн ард талд нь байгаа. Өнгөн дээр нь 290 дугаартай амарсан Сүхбаатар аймгийн Баруун урд сумын уяаж Баттулгын хурдан хөрөн алдан азраг гараад ирсэн бол их уулын мэрэгийн хурдан алтар азраг ам өдөн дээр юм аа. За харин хэдэн азраг нь зангирж ирээ нийлэхнэ. За энэ нөгөө Сүхбаатар аймгийн Халзан сумын уяаж Чулуунбаатарын дор цэрэнгийн хурдан хол азраг тархин зайхан уралдаж байгаа нэг үлдмээр болоод эргээд удаа залгаж байгаа харагдаж байна. Мөнх Эрдэнэ хол азрагч мөн одоо ороод ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Мөнгөн зааны хурдан хонгор азраг орж ирлээ. За дор цэрэнгийн хурдан хол азраг ахаад одоо дайрж байгаа гэж шүү. За Халзан сумандаа бол одоо олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан азраг л да. Уртлаг дуухан давлантай байгаавиндээ тэнцүүхэн уран гоё дагвалтай ийм азраг юм байгаа юм. За Хэнтийн аймгийн гал шар сумын аймгийн алдарт яа Юурагийн бат мөнхийн 56 настай хурдан хонгор азраг нь ороод ирсэн байгаа. За Сүхбаатар аймгийн Мөнх сумын аймгийн алдарт яа Төмөн олноо өндөр хэмээн алдарсан Жамингийн Чулуунгаан атууны өгшөлтэй Сүхбаатар аймгийн Мөнх сумын аймгийн сайн малчин Цэрнэржин Батрын хурдан хар азраг орж ирсэн. Эсгэрдгийн дрөө гэдгээр нь үзэгч та бүхэн бол одоо сайн мэднэ. Ласлын Новочны хурдан хэр азраг үзүүр дөхөн сайхан уралдаж байгаа дөнгөний хэдэн азрагнаас үлдэж байгаа харагдаж байна. За цаатлаар нэг одоо шотон зоогоор азраг орж ирлээ да. За тэр зоогоор азраг Сүхбаатар аймгийн Онгон сумын Чулуун тогоогийн хад ургилийн хурдан зоогоор азраг ороод ирсэн бол Төв аймгийн Баянзаан сумын аймгийн алдарт яаж Хишгэн мэр хотын хурдан халзан азраг бас одоо орж ирлээ. Халзан азраг Төв аймгийн мэр нааданд 15 онд хязгаарлан үрээ дөрүүлж байсан. Эцэг нь 2009 онд одоо аймгийнхаа нааданд хол дөрүүлж байсан. Ийм одоо хурдан азраг өнөө жил одоо сэргэлэн хурдад айрагдаад Дорногов айрагдаж одоо айрагдаж байсан халзан азраг өнөөдрийн нааданд нэлээ хоохноос гарч ирж байгаа харагдлаа. За их уулын мэрэгийн хурдан халтар азраг одоо энэ хэдэн азрагны өнгөн дээр яваад байгаа Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Мөнгөн зааны хурдан хонгор азраг байгаа. Аран аймгийн төвшрүүлэг сумын уяаж Чөлтмийн мөрөлдөө хурдан хэр азраг одоо энэ хэдэн азрагныхаа өнгөн дээр уршилж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнх сумын Амарснагийн Эрдэнэ зүг уйжруулж байгаа. Борлолтын хурдан хэр гэдэг азраг бол одоо буйртай хурдан азраг. Халзан сумын Жалуусрынгийн Бат Эрдэнэ оногн атуу Мөнгөн зааны хурдан хонгор азраг байгаа. Их уулын мэрэгийн алтар азраг 3 дээр за Чулуунбаатарын дор цэрэн алтартын хурдан хол азраг өнгөн дээр за хам үзүүн дээр баруун уртын Баттулгын хурдан хүрэн халзан азраг гэсэн ийм дөрвөн азраг гарынхаа хэдэн азрагнаас жаахан зай авсан байгаа да. Сүхбаатар аймгийн Асгад сумын уяаж Баяраагийн хурдан алтар азраг одоо энэ урьдлаад байгаа. За хазаардаар тухайгаад урьдлаад байдаг алтар азраг өнөөдрийн нааданд гараач одоо томхон өгөөд морд болсон юм байна. За усал одоо хурдан байгаа азраг байна.
За энэ хол азраг бол одоо гарцаа байхгүй хурдан азрагаа өнөөдрийн наадмын бас л одоо түргэнхэн байгаа азраг тарханхан далдаа уяатай байгаа юм байна да. Сүхбаатар аймагт бол одоо өнөөдөр уралдаан болоогүй анхных нь уралдаан инхүү халдсан суманд зохион байгуулагдж байгаа. Яг энэ уралдаантай зэрэгцээ Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан суманд бас одоо аймгийн өмнөд зүсийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдж байгаа. За Сүхбаатар аймгийн халдсан сумын халдсангийн хурд мөрөн спорт уяачлалын холбоо бол одоо аймгийнхаа хойд зүсийн хурдан мөрдийн уралдааныг өнөөдөр сумынхаа Сэдрэгэн нэмэн газартай хамтран инхүү зохион байгуулж Адуун сүргийн мандаа хурдан газрын уралдаан гарааныхаа зохион газрыгээд газрын жилэнд гарч ирсэн байгаа үзэгчтэй охин гарч байна. За хаврын дунд цар зохион байгуулагдж байгаа учраас тоостой наадам болох нь одоо зүүн хэрэг юм. За боролтын хурдан хээр азрагын хэдэн азрагны өнгөн дээр ар дээр нь Төв аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт байж Гишгэн Баяруудын хурдан халдсан газраг орж ирлээ. Араас одоо өндөр гөхөлтэй жижигхэн үхэтэй сайхан алдар азраг орж ирлээ. Нэг номертой морсон Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын малдаа байж аюушийн ухны аж ахуй Айтигийн мөрдний хурдан алдар азраг орж ирлээ. Тэр дунд талд нь яваад байгаа жижигхэн үхэтэй алдар азраг шүү үзэгчтэй. Дааган насандаа 2015 онд Матад сумын 90 жилийн өмнө наадманд аман хүзүүн дурдалж байсан юм одоо хурдан азраг байгаа. Морь дэргэнгүүд үзүүр дүүхэн гарч байсан Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын боксын спортын олон улсын хэмжээний мастер Боринган Баатарын хурдан хараазраг гараад ирсэн. За энэ нөгөө Хэнтэн аймгийн галзар сумын аймгийн алдарт яаж Юурагийн Батмөнгийн хурдан Цэгэл хонгор азраг өнөөдрийн наадманд үзүүр дүүхэн сайхан гарч ирээд эргээд үлдээж байгаа харагдаж байна. Хавчи 6 настай хурдан хонгор азраг нь бас одоо дээгүүрхэн сайхан гарч ирсэн үлдсэн байгаа харагдаж байна. Энэ хэдэн азрагны өнгөн дээр одоо өршлээд байгаа. За араас одоо тэр цэнхэр удаатай үхэтэй буган алдар азраг бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын мөрөн спорт уяачлалын холбооны тэргүүн Ники Амрагийн хурдан буган алдар азраг орж ирж байна. Дасцгийн амар батын хурдан алдар азраг юм байгаа юм. Өнгөн дээр нь одоо Данин сүрэнгийн аюулгүй амар мэндийн хурдан халдсан азраг гараад ирсэн. Их насны мөр харагдуулсан байгаа. Цаад талдан Сүхбаатар аймгийн Онгон сумын уяач Батмөнгийн хурдан хонгор халдсан азраг бас одоо орж ирсэн урьдчилаа. За Сүхбаатар аймгийн Онгон сумын уяач Тоон нүмрийн Бацаахны хурдан халдсан азраг байна. Лослын Новочны хурдан азраг өнөөдрийн наадманд сайхан хөтөлсөөр байгаа л одоо жаахан суулаа да. За Сүхбаатар аймгийн баруун урд сумын Тоон нүмрийн Бацаахны халдсан гэдэг азраг бол Сүхбаатар аймгийн Онгон сумын өвгөн Эрдэнэ Баатарын хонгон авто юм байгаа юм. Тэр одоо Эрдэнэ Баатар руу яаж өөрөө ч удаа үйж хурдуулж байгаа хаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Жаргалын Наваадөрчийн хурдан мөр азраг сая одоо уршилж харагдаж байна. Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын уяаж Амарснагийн Эрдэнэ зүгийн хурдан хол азрагын уршилж харагдаж байна. Мөнхөний Дулааны Батэрдний хурдан Саар азраг өнгөн дээр нь байна. Халдсан сумын халдсангийн хурдан спорт уяажлалын холбооны нарийн бичгийн дарга аймгийн алдарт уяаж Өлзий сайхны зул жаргалын хурдан хүрэн азрагын гарч ирсэн байна. Сумынхаа 90 жилийн өмнө бэрсэнгээд наадмын шүтлэн үрээ харагдаж байсан ийм одоо хурдан мөр байгаа. За Саар азраг бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын аймгийн алдарт уяаж Долор сүрэнгийн Батэрдний хурдан Саар азраг Ласлын Новочны хурдан хээр азраг одоо сайхан дэрхэлсээр байгаа одоо жаахан ойшилсан шарамттай үхэдтэй сайхан хүрэн азраг гараад ирсэн Сүхбаатар аймгийн наран сумын Бачаргалын хурдан хүрэн азраг байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Жаргалын Наваадөрчийн хурдан мөр азраг уршилдаа. Эцэг далаараа Алтартик Монгол хээр азрагтай өгшил нэгтэй ийм одоо хурдан азраг юм байна да. Энэ бол одоо шүтлэн хязгаарлан бол одоо сумынхаа наадманд аман хүзүүн дурдсан ийм одоо хурдан азраг гэж одоо эзэн уяач нь ярьж байлаа. Өнгөрсөн жил зүүн бүсэд одоо 7 дурдсан. За эсгэртийн дрөөгийн хурдан хараазраг энэ одоо наадманд урьшлаад байгаа. За Сүхбаатар аймгийн баруун урд сумын Тоон нүмрийн Бацаахны хурдан халдсан азраг онгоны 90 жил шүтлэн дөрүүлж байсан. Даагандан бол одоо Сүхбаатар сумын 90 жилийн байд харагдаад Матад сумын 90 жилийн өмнө бэрсэнгээд наадманд мөн одоо аман хүзүүн дурдж байсан ийм одоо хурдан азраг байгаа. За үзүүрийн азрагнуудын байр бол одоо нэлээдээ солигдсон байна. 66 дугаартай хүрэн цагийн азраг бол одоо гарсан цагаасаа дэрхэн дурлалсан. Бүртгэл дээр харамсалтай нь бүртгэдэг байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын байж Мөнхөрдний хурдан хол азраг гарч ирсэн. Энэ одоо их идэрхэн одоо азраг баймаар ийм азраг харагдаж байна. 290 дугаартай мөрцөн өндөр гүрхэлтэй халдсан азраг бол баруун уртын Батболгийн хурдан халдсан азрагын баам үзэгчтэй. Аранга аймгийн төвшүүлэг сумын Чүлтмийн мөрөлтэй хурдан хээр азраг энэ хэдэн азрагныхаа хамгийн ард талд нь байгаа. Өнгөн дээр нь Төв аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт байж аймгийн зан Гишгэн Баяруудын хурдан халдсан азраг гарч иржээ. За хязгаарлан үрээ Төв аймгийн Баяр наадам богд дүнжин гарвуудын өвөрөлд одоо түрүү мөнгөнд дурдж байсан. Эцэг нь 2009 он Төв аймагт төрүүлж байсан. Энэ халдсан азраг өнөөдөр сэргэлэн хурдад харагдсан. Дорн үеийн харигт одоо Вэржин наадамд очиж харагдсан. Ард дээр нь Сүхбаатар аймгийн Онгон сумын уяа Чулуун догоогийн хад ургилын хурдан зоогоор азраг гарч ирсэн. Шүтлэн үрээ Баян дэлгэр дам үзүүлээд хязгаарлан үрээ Онгон сумынхаа наадам нам үзүүлсэн. Соёолын үрээ Жавтан жаргын хурдуудад 9 хурдалж байсан ийм одоо хурдан азраг байгаа. Түүний ард талаар нь Монгол улсын мандаа байж аюушин ухаан агсны аж ахуй халдсангийн хурд мөрөн спорт уяачлалын холбооны тэргүүн Айтигийн мөрдний хурдан халтар азраг гараад ирсэн байгаа. Алдарт их халуун азрагных нь одоо төлийн юм гэлээ. 1999 оны Автан овооны наадамд
төрүүлж байсан Монгол улсын мандаа байж аюушийн ухаан агсны хурдан хэлэн газрынхын төлийн төлөлд хурдан авторазраг соёолын газрын айргийн 3 дээр гараад ирсэн байгаа. За их уулын мэрийн авторазраг айргийн 4 дээр байгаа. Харан аймгийн төвшүүлэг сумын чөлтвийн борлуулалтын хурдан хэр газраг бол одоо айргийн 5 дээр байгаа. За өнгөний хэдэн газраг өнөөдрийн наадмын бас л одоо 4 газраг нь бол одоо ингээд игнэж байгаа харагдаж байна. Өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн онгон сумын уяаж Чулуун доогийн хад ургилын хурдан хар цохор азраг их л хойноос гарч ирлээ дээ. Тооснондоос одоо туусаар байгаа өнгөн дээр гарч ирсэн. Өнөөдрийн наадмаас л одоо үзүүрээс хасагдахгүй азраг юм байлгүй дээ. Дунд талаар нь өндөр бөхөлтэй одоо сайхан автар азраг бол Сүхбаатар аймгийн халдсан сумын халдсангийн урд мөрөн спорт уяжлын холбооны дэргүүн ухны эдийн бум эрдний хурдан автар азраг соёолын азраг гарч ирсэн байгаа. За цаатлаар нь одоо их уулын мэрийн хурдан автар азраг гарч ирсэн. Их уулын мэрийн автар азрагыг өнөөдрийн наадмаас л одоо үзүүрийн даваас хасахгүй гэж олон үе яжид ярьж байлаа. За өнгөн дээр нь хар цохор азраг ахаад одоо хүүхдэн наагур нь хөдөлгөж аваачаад өршлөөж байгаа. Хишгэн мэр одоо талтын хурдан халдсан азраг 4 дээр яваад байгаа. Хурдан хээр азрага хүрээ замдан шиг наадмын хот төрүүлж байсан. Төв аймагтаа 2 төрүүлсэн. Ховшингийн шиг наадмын мөн одоо айрыг дүүлж байсан. За хишгэн мэр бот уяачиг одоо хурдан хээр азрагаар нь үзэгч та охин амтахгүй сайн мэднэ. Үндэсний өхөр одоо ангийн зам болтой. За ингээд үзүүрийн 3 газраг нь жаахан одоо сэрсэн болоо да. Өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн онгон сумын уяаж Чулуун доогийн хад ургилын хурдан цохор азраг байгаа. Цаатлаар нь хошин өлгөөд байгаа алтар азраг бол Сүхбаатар аймгийн халдсан сумын Айтигийн мөн мэрдний хурдан хээр азрагаа. За их уулын мэрийн хээр азраг 3 дээр одоо уршилсан. За ингээд 3 азраг яг одоо игэнсэн байгаа. За ингээд одоо азраг бараанд орж ирэхэд Сүхбаатар аймгийн халдсан сумын уяаж бум мэрдний автар азраг хад ургилын цохор азраг хоёр яг одоо холбоотой орж ирсэн. Цоохрон зөв талдаа ингээд наадны автар азраг одоо төрүүлж 6 гişгээд өнөөдрийн наадманд бум эрдний хурдан автар азраг төрүүлж онгоны хад ургилын цоохор азраг ам үзэн дурталлаа. За айргийн 3 даран аймгийн төвшрүүлэг сумын уяаж чөлтмийн борлуулалтын хурдан автар азраг аргагүй одоо буйртай хурдан адуу гэдгийг баталж Унган нутгийнхаа дэвжэн дээр урамтай сайхан уралдаж айргийн 3 дурталлаа. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Амар санаагийн Эрдэнэ сүх уйсан энэ хурдан автар азраг айргийн 3 дурталсан бол Төв аймгийн Баянцхан сумын аймгийн алдарт уяаж Хишгэн мэр хотын хурдан халдсан азраг айргийн 4, Сүхбаатар аймгийн Баяндлэг сумын Жаргалын Наваад өрчин бүр азраг айргийн 5, Сүхбаатар аймгийн Баруун урд сумын Тогоон нөмрийн Бацаагны халдсан азраг 6 дурталлаа. Таах шүтлэн онцгой хурдан байсан атуудаа. За Хэнтийн аймгийн Галшир сумын аймгийн алдарт уяаж Юурагийн Батмүкийн Одон завтай зэгэл онгор азраг өнөөдрийн наадманд өнгөн сайхан гарч иж уралдаж байгаа 7-8-аар уралдаллаа. За энэ Сүхбаатар аймгийн Баяндлэг сумын Төмрийн хүрэн гэдэг азраг орж ирж байгаа харагдаж байна. Наран сумын Эрдэнэ зэргийн хурдан хүрэн азраг, Наран сумын Бачаргалын хүрэн азраг бас орлоо. Баруун уртын их уулын мэрийн хурдан хээр азраг, Нийкийн амраагийн буган автар азрагын орлоо. Хүрэл тогтцын хурдан хүрэн азраг бас одоо дээгүүрхэн орлоо. 66-т хүрэн азраг зарлуусаар байгаа одоо харамсалтай бүртгэл дээр бүртгэдэг мөнгө эрдний хурдан хуул азраг бас одоо орж ирж байгаа харагдаж байна. За энэ нөгөө мөнгөн зааны хурдан хонгор азраг бас одоо орж ирсэн. За азрагны тамирыг одоо аргагүй шалгаж за Дулааны Батэрдний хурдан саар азраг 202 дугаартай болсон баруун уртын Батболгын хурдан хүрэн авсан азраг бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Баяр үргийн өнөөдөр бүсгийн оролдоонд азраг харагдуулаа. Манай үзэгчдөргөө танилцуулъя. За би Сүхбаатар аймгийн Баяндлэг сумын Жаргалын Наваад өрч юм байна. За бор азраг өнөөдрийн наадманд их хойноос гарч ирлээ тийм ээ. Удам мөгшил хаана гадуу урд өмнөх амжилтуудын цаг яриад байна. Энэ их тал нь манай унгаа адуу байгаа. Эцэг тал нь ариун бол гэж ах байсан. Сэдний хээр адууны эцэгтэй. Баяндлэг ариун бол Монгол хээр. Тийм Монгол хээр ариун бол хээр эцэгтэй. Тийм адуу. Нөднөм зүүн бүст олоолжсэн. Тийм азраг да. Энэ жилийн дан уяа юу давхар уу яа? Сая ухтгтын урдад 30-аар орчод байсан. Бага насандаа ер нь яаж уралдаж байна? Энэ хязгаарлалт суурьнд сумандаа 2 жил амаа үзсэн. Тийм л атгатай. За дахин баяр үргээ. За баяр. Баяр үргээ өнөөдөр энэ нотынхаа даван дээр алтар азраг сайхан уралдаа тийм ээ. Үзүүрийн азраг холбоотой орчуу төрөв юм үзүү. Төрүүлээ алтар азраг сайхан төрүүлж. Тэгээд эжэндээ төрөө авлаа. Баяртай байна. Алтар азраг манай Монгол улсын юм лээч. Ой шуухнад дүгнээ унгаа хатаа. Манай дүг азраг бом мөрдөн гэдэг. Нийт наадамчтай та сайхан надраг жилээ та. За эцгийг нь удам мөгшөд халиуны одоо 99 онд ордог халиу азрагны төлийн төлөө байгаа. Их тал нь манай өөрөө хатын алтарг байдаг юм аа. За урд өмнө яаж уралж? Урд өмнө даагандаа маттын 90 жилд ам үзүүдэд нодны 2 нааданд харагдчихсан. Тий. Энэ жил анхныхаа уралдаа хийж байгаа. За баяр үргээ буур азраг хойноос гарч ирээд үзүүрийн уралдаа сайхан хийлээ тийм ээ. Үзэгчдөргөө танилцуулахгүй юу? Би Сүхбаатар аймгийн онгон сумын Чулуун доогийн азраг гэдэг. За буур азраг хэдэн настай азраг урд өмнө яаж уралж вэ? Азраг 8 настай азраг миний унгаа азраг. Тэгээ хөдлөндөө Баяндлэгт ам үзүүдэд хязгаарлалтаа онгон сумынхаа наадамд ам үзүүдэд соёолондоо юу жоохон жарт текстэрс. Тэгээ улсын наадамд очиад 180-аар гарч. Тэгээ нодны өнөө жил тэгээ дан уягаар саялуулж. Өнөөдрийн наадамд их хараас гарч ирлээ тийм ээ. Тэгдэ. Өнөөдөр жоохон таастай болохоос сайхан наадам болж. За. Баяр үргээ бас одоо холоос энэ хурдны өлгийн нутгийг зорж ирээд азраг сайхан харагдууллаа тийм ээ. Сэтгэлдээ болцохгүй юу? За баярлалаа.
Азраг сайхан аргийн дөрвөр орлоо. Сайхан байна. Холоос ирж оролцсон. Холоос ирсэн хэргийг үтээлээ танаавынаас бас ихмэр харагдчих байгаа тийм ээ. Тэглээ манай ганц сумын маань хол мөр дөрөвт орлоо. Бас миний халзаа азраг дөрөвт орлоо. Тэрийн төлөө. Миний 2009 онд төрүүлсэн Төв аймагт сайхан төрүүлсэн хэр азрагт. Тэрний төлөө. Миний энэ сүүлийн хэр төлөв биш. Хязгаалуураа бас одоо Төв аймгийн нааданд Богд Дүнжин гарынхаа ангирт бас төрүүлж байсан баг тийм ээ. Урд өмнөх амжилтууд энэ жилийн хэд давхар яавна. Энэ 15 онд хязгаал насандаа Төв аймагт сайхан төрүүлсэн. Энэ жил хавчиг 6-тай азрах. Энэ жил сэргэлэн хурдад хайрагдаад сая Дорнговын айрыг сумд хайргийн 3-аар орсон. Тийм л амжилттай байна жил. Энэ хордны үлгийн нутагт урд нь ирж уралж байгаа наадмын зохион байгуул тэр болдго юм байна. Энэ халзан суманд урд нь ирж уралж байгаагүй анх удаа ирж уралж байна. Наадмын зохион байгуулалт сайхан байна. Морийг дэг журамтай сайхан уралдуулж байна. За амжилттай. За баярлалаа. За баяр үргийн азар гарагдсан. Манай үзэгчдөргөө танилцуулах бай. Би Сүхбаатарын мөнгөн сумын харьяат. Амар санааг эрдэнэ сөхөж сумын алдартай байж. Энэ Аранга аймгийн Дөшрөг сумын харьяат чөлтвийн баралдаа гэдэг үний одоо азрах. Өнгөрсөн жил Жавхлан шаргад айр гарахнаар орлоо. Өнгөрсөн жил Жавхлан шаргат 9-лөө Дүнжин гард 20 гаргацсан. Тэгээ энэ жил сая 3 сарын 18-нд юунд Доронтод 10 тараад. Тэгээ өнөөдрийн давхрын орж ирсэн. Сайхан харигдлаа. Хэдэн настай азрагын угшил. Энэ 7 настай азрах. Унган нутгтээ хайргаж байна да. Халзангийн хэн гэдэг үний юм. Тэрдэн гэж. Үнэ адууны мөн газар та. Түрүүгээр гүйсэн нэгний эгднийг олсон бүгдээ өрнөйг зэрэгсэн. Төвсрийн өмнө төрдөг нутгаан цураатсан төрмөд хурдан энэ хөдгүүдийн чинь ноёсон нэгсэн өгөөд нутаг унгандсан гэвэл Сүхбаатарын халзан сумын уяад хүмэрдний буган онгон сумын уяад хадваргийн цохор Архангийн уяад варалтай хэр Төв аймгийн баян цагаан сумын аймгийн алдарт уяад баярватын халзан Сүхбаатарын аймгийн баян дэлгэр сумын уяад таваад орчин бор Алтан дэлгэр магнаагаараа сэтгийг арандэгдэж алдаг хоёрнутаарэ Аксын бараг ширтэндэгдэж урт нуруу харандэгдэж уучим хөндөй туудандэгдэж Удын цаанаас уртаа дэрдэг улам хадаас руудаа дэрдэг Хүндийн шинэ чэжтэй хөтөр дөрвөн туурайтай хүннингэн дохонтой хөнгөн жаахан үкөтэй нарсрындроотай начин сайхан рвэштэй нэ хурдан сайхан үлгүүдий чинь Тавхаа дэрхтэн даламрын цэлгэж байдаг даяар олон шагшиж байдаг хөвчин нэлгээ хөрвж байдаг Хүмүн төрлөختн нь ойсож байдаг гарааны ихнэхэндээ газарласан ойсож байдаг Барааныхаа ихэн нойрсон олон нь вахтаж байдаг Тавхаа дэрхтэн даламрын цэлгэж байдаг даяарын гайхамшиг хурдан хөлгүүд нь нэлээ Сайнхо хурдан азганы уралдаан төрүүлж ирсэн хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж Байшиганлыг гардуулан өгж байна. Түрүү мөнгөний Сүхбаатарын аймгийн халзан сумын халзангийн хурд мөрөн спорт баяжтын холбооны тэргүүн Ажигийн хүү Дум эрдний хурдан алтар азар хурдаллаа. 3 үеийн удамд уяаж өвөө аав нь Монгол улсын мандаа уяаж аюуши ухна гэж хурдан хэлэн газрахтай хотол дээр зард гарсан сайхан буурал уяаж хүн байлаа да. За ам үзүүнд одоо Сүхбаатарын аймгийн онгон сумын уяаж чулуун догоогийн хадваргалын хурдан цоогоор азар одоо хурдаллаа. За айргийн урд Аран аймгийн төвшрүүлэг сумын чөлтний мөрөлдөө хурдан хээр азрагыг Сүхбаатарын аймгийн мөнгөн сумын амар санаагийн эрдэнэ зөвхөж хурдуулсан бол Төв аймгийн баян зан сумын аймгийн алдарт уяаж хишгэн баяр утын хурдан халзан азраг айргийн дөрөв дурдалсан хурдан зэрд мөр нөнөөжөөр Дүнжин гарын хурд уралдаан дөрөв дурдалсан Сүхбаатарын аймгийн халзан сумын Монцоо мөнхөө гэдэг хүн одоо шагналыг гардуулан өгдөө айргийн давд баян дэлгэр сумын Жаргалын даваад уржи хурдан бор азар хурдаллаа Төмний их entertainment үзүүлж байна. За Сүхбаатарын аймгийн халдсан сумнаа зохион байгуулагч аймгийн хойдлын хурдан мөрдийн уралдааны хурдан соёл мөсний мөрдийн уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөд
гарааны зурхаар хөдөлж байгааг үзэгч та бүхэн гарч байна. За халдсан сум гэдэг бол одоо Эрдэнэ дүгэл яаж Эрдэнэ дурдан урд бүлэгмөрдөөрөө алдартай ийм одоо сайхан нутаг байгаа. Энэ нутгаас Монгол улсын мандаа байж, Аюуши ухаан Монгол улсын мандаа байж, Цэн Цүрэнгийн онгоо, Монгол улсын алдарт байж, Пирантай Монголцоо, Самжаагийн Мажиг сүрэн, Ган хурлын Сэргэлэн Баатар, Ухны Эрдэнэ үлэг Аригчаагийн Оёо гээд одоо олон сайхан улсын алдарт тустай уяачид бас одоо төрөн гарсан байдаг. Монгол улсын хөдөлмөрийн Баатар тусдан 3 төрөн гарсан байдаг бол төрийн жигнэлт тусдан 2, за ардын жигнэлтэн 2, авиац зултан 9, за улсын ураг малчин 10 гаруй одоо төрөн гарсан ийм одоо алдарсан авиатнуудын өлгий сайхан нутагт өнөөжил инхүү Сүхбаатар аймгийн хойд үсгийн хурдан мөрдийн уралдаан амжилттай сайхан зохион байгуулж хурдан соёлын насны мөрдийн уралдаанаар үргэлжлэн үзэгч та бүхэн төрж байна. За соёлынгийн уралдаанд газраас тоглосон Жаргарын хурдан шандас түмэн эхүүд өнөөдрийн хүйс ингээд нааданд алтан доосон өрөкөөр инхүү одоо гараанд гарсан байгааг үзэгч та бүхэн харж байна. За баг зэргийн одоо хөндлөнгийн тоостой жаахан одоо тэнгэр ханга хөөсгнөр салхитай байсныг эс тооцох юм бол одоо энэ наадам одоо зохион байгуулалтын өндөр түвшинд үнэхээр одоо өргөн дэлгэр сайхан наадам инхүү одоо халдсан нутаг зохион байгуулагдсан гэдгийг үзэгч та бүхэндээ бас одоо тохон дуулах нь одоо зүйтэй байхаа. За энэхүү уралдааны ингэж сайхан бас одоо хэлэрэнгүй үзэгч та бүхэнд одоо үзүүлгээд бид бүхэндээ Сүхбаатар аймгийн халдсан сумын Ухны ажил одоо тэргүүнтэй за өлзий сайхны зол жаргал одоо нэрийн бичгийн дарагтай халдсангийн урд мөрөн спорт уяжлын холбоо одоо хамтран ажилласан байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын дөрвийн дөрж дэрэм за Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын хурдан хараацрагтай цэрэн дөржийн очир зогт нарын олсоод бас одоо бидэнд төмөр хүлгэрийн үйлчлэл өгсөн гэдгийг үзэгч та бүхэндээ дахин дуулгаад нийт одоо халдсанчуудынхаа нэрийн өмнөөс баярлсан талархснаа илэрхийлэх зүйтэй байхаа. За хурдан соёлын насны мөрдийн уралдаанд шанд шалгал хөлгөөл ингээд гарааныхаа төхөөрөмжөнд бол одоо бүрэн сайхан үрсэн байгааг үзэгч та бүхэн харж байна. За бүх мөрдийг төхөөрөмжөнд оруулаад ямар нэгэн бодол амаргаангүй нэгэн зэрэг одоо сайхан хэрэгүүлж байгаа. За халдсан нутгийн ард түмэн хиймэрлэг сайхан ард түмэн байгаа. Ингээд одоо хурдан урд төлөг мөрдөө үнэхээр өргөн дэлгэр одоо сайхан зохион байгуулж байна. За харж идөө соёлын хэрэглээ үзэгчтэй хурдны өлгий Сүхбаатар аймгийн халдсан сумнаа зохион байгуулагч аймгийн хойд үсгийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрд гарааныхаа зурхаагаад нэгэн зэрэг сайхан эргэж газраас сугларсан Жаргарын хурдан шандас түмэн эхүүд ийхүү гандрын дураараа газар өмөрдөн өнөөдрийн хөрс ингээд нааданд алтан доосоо эргэж хамгийн наадлаар нь тод улаан широттой өгөөтэй хараарай бол Сүхбаатар аймгийн халдсан сумын Бат2-ын хурдан хараарай гарч ирсэн уршаалаа. За өнөөдөр бас л одоо дээгүүрхэн уралдаг таамагтай байсан Бат2-ын хараарай энд дэлгэснээр харагдаж байна. Хамгийн ардалтан жижигхэн зэрдвэрээс Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт байж Бүрүүжийн мөнгөн сүхий хурдан зэрдвэрээр ороод ирсэн байна. Улаан цэцтэй өгөөтэй сайхан халтараараа гараад ирсэн хурдан хонгор мөрөнд харагдсан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын аймгийн алдарт байж Амнин сүрэнгийн аюулгүй хөө амар мэндийн хурдан хэрвээ гарч ирсэн өнгөрсөн жил Дорн аймгийн баяр нааданд төрүүлж ирсэн хурдан авто юм байна. Төв аймгийн алтан булаг сумын оргиоч галын аймгийн алдарт байж Батмөнхийн Батхүүгийн хойч хурлуулж байгаа Төв аймгийн алтан булаг сумын байж Бямсүрэнгийн хурдан шаргуурэ зэрдвэр хоёулаа гарч ирсэн бол Хинтээ аймгийн гал сумын аймгийн алдарт байж Юурагийн Батмөнхийн хурдан зэрдвэрээ гараад ирсэн уршаалаа. Халтар үрээний одоо буруу талаар нь дуулаад орж ирж байгаа үзэгчтэй хаан гарч байна. Өнөө жил одоо Дорногов аймгийн Гутагтын хурд уралдаанд харагдсан. Даагандаа хаан Хинтээ аймгийн баяр нааданд харагдаа Шүтлэн үрээ Хинтээ аймагт төрүүлсэн. Хязаалан үрээ Хинтээ аймгийнхаа өмнөд үсгийн нааданд намын үзүүн дурдаж байсан. Ийм одоо хурдан үрээ байгаа. За араас одоо мөн Сүхбаатар аймгийн халдсан сумын халдсангийн урд мөрөн спорт уяжлын холбооны нарийн бичгийн дарга аймгийн алдарт яаш өлзий сайхны зол жаргалын байндраас марцсан сайхан халтар үрээ гарч ирсэн уршаалаа. Ногоон зэжнээтэй сайхан хэрвээ осоо гараад ирсэн уул уян сумын уяж Эрдэнэ нутгийн хурдан буган халтар үрээ гараад ирсэн байна. За ахар дуухан дэлтэй сайхан хүрэн үрээ одоо уршаалаа. За энэ ахар дэлтэй хүрэн үрээ бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын уяж аваад үржийн хүрэн гэдэг үрээ гараад ирсэн байна. Сүхбаатар аймгийн төвшин жирээ сумын уяж Амдны галсан сэлжаагийн хурдан Ямбүү зэрдвэрээ одоо гараад ирсэн уршаалаа. Өнгөрсөн жил төрсөн ахт Амдны одоо Эцэн ялбаа гэдэг хүн бол одоо хангар дурлаанд хурдан хэрвээгэн төрүүлгэж байсан гэдгийг үзэгч та бүхэн мэднэ. За аваад үрчин зэрдвэрийн хөнгөн дээр ногоонцтой үгээтэй засмал дэлтэй хонгороо гараад ирсэн Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт байж Ядмын Батүлзийн хурдан хонгороо байна. Наадад нь Сүхбаатар аймгийн халдсан сумын Бат2-ын хурдан хараараа гараад ирсэн байгаа. За өлзий сайхны зол жаргалын хурдан халтараа гараад ирсэн байгаа. Өнгөн дээр сайхан хонгороо энэ Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Шарвар Эрдэнэ жимгийн хурдан Ямбүү хонгороо гарч ирсэн байна. Төв аймгийн алтан булаг сумын оргиоч галын аймгийн алдарт байж Батмөнхийн Батхүүгийн хойч хурлуулж байгаа Төв аймгийн алтан булаг сумын уяа. За энэ нөгөө Бямсүрэнгийн хурдан зэрдвэрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Шаргуурэ зэрдвэрээ хоёулаа одоо сайхан дархинд гараад ирсэн. Хийн нэр яваад хонгороо бол одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт байж Ядмын Батүлзийн хурдан хонгороо. Уул уян сумын уяач Амдны үеийн урших гэдэг залуугийн унаган авто байгаа. Шүтлэн хязааланда одоо Жавхлан жаргын хурд уралдаанд айргийн арганаар удалсан уул уяны 90 жилийн одоо додоод урдалж байсан ийм хурдан авто байгаа. За өнгөн дээр өнөөдрийн нааданд нэг номертой марцсан сайхан халтар ураа гараад байсан Сүхбаатар аймгийн халдсан сумын халдсангийн хурд мөрөн спорт уяжлын холбооны тэргүү Монгол улсын мандаа байж Адиа за түүний хөө Бум Эрдэнэ хурдан халтар ураа гараад ирсэн бол
Хинтээ аймгийн гал ширсумын ноён өврийн өөр нутагтай аймгийн алдарт яач Юурагийн Батмүкгийн хортон соёолын зээл дадраг өнгөн дээр за хамгийн надад нь Монгол нэмэлтээ өгөхөдөө сайхан сартай хөрөн үрээ гараад ирсэн зөвдлийнхаа буруудлынхаа гуйны онхохоор том өнгөн намагтай хөрөн үрээ гарч ирсэн Сүхбаатар аймгийн баруун урсум байж Баяр хотын хөрөн гэдэг үрээ байна. Дунд алдан Сүхбаатар аймгийн Мөнхкан сумын уяач Цэнгэлийн инх төвшингийн үйл хөдлөж байгаа Сүхбаатар аймгийн Баяндлын сумын уяач аюулгүй ямар мэндийн хурдан хээрүрээ одоо хөшүүлдээд байгаа. Дорнод унган одоо өнгөрсөн жил Дорно аймагт төрүүлсэн. За Сүхбаатар аймгийн Мөнхкан сумын аймгийн алдарт уяач Баян цагаан уулын ангир арын далайгаар нутагтай Ядмын Батулцын хурдан хонгор руу нөгөө овцтой өгөхөд хатган сахиустай үрээ юм байгаа юм. Шаратан хүчтэй азархан хонгор руу орж ирсэн байна. Тэр бол одоо Дорно аймгийн дэлгэр сумын уяач очир хүрэн мачиргалын хурдан хол үрээ хотготын хурд уралдаанд одоо харигдсан ийм хурдан үрээ байгаа. За дөрвөн үрээний хамгийн ард талд нь одоо Сүхбаатар аймгийн Баяндлын сумын хурдан Будмарт аймгийн алдарт уяач аюулгүй хүү амар мэндийн хурдан хэрвээ одоо гараад ирсэн байгаа. Хамгийн ард талд нь Дорно аймгийн хотготын хурд мөрөн спорт уяачдын холбооны тэргүүлэгч шүүн Дорно аймгийн дэлгэр сумын очир хүрэн мачиргалын хурдан хол үрээ байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа бараан хавцтай үгээдээ сайхан хүрэн үрээ нэг одоо гараад ирсэн өршөлж байгаа харагдаж байна. За энэ хүрэн үрээ чинь харин юу вэ? Сүхбаатар аймгийн Мөнхкан сумын аймгийн алдарт уяач Хүргжүүн мөнгөн сүхийн хурдан хүрэн үрээ одоо харагдаад өнгөрөх шиг болох юм. За Алтан модыг сумын уяач Ямжууи хурдан шарга үрээ зээрдүрээ хоёулаа гараад ирсэн байгаа. Арын зээрдүрээ нь одоо Сүхбаатар аймгийн Алтан сумын уяач Загтаагийн Жимбатын зээрд гэдэг нэрээр нь үзэгчтэй авахын сайн мэднэ. Өнгөрсөн жил Сэцэн хааны урд уралдаанд харагдж ирсэн. Сүхбаатар аймгийн Мөнхканы одоо хаврын уралдаанд одоо харагдж ирсэн. Ийм одоо хурдан үрээ байгаа. За гурван үрээний өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баяндлын сумын Дамжин зүрэнгийн аюулгүй түүний хөв амар мэндийн хурдан хээр үрээ гарч ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнхкан сумын аймгийн алдарт уяач Ядмын Батулцын хурдан хонгор үрээ Уул уян сумын Дамжины үеийн урьдчилан гадуу түүний ардал дээр нь том хөрөн үрээ нэг одоо гараад ирсэн урьдчилаад байгаа да. Сайхан алттайхан хөрөн үрээ гараад ирсэн байгаа. За тэр Сүхбаатар аймгийн Халзан сумын уяач Эрдэнэ үеийн хурдан хөрөн үрээ байна. Эрдэнэ үеийн хөрөн үрээ гарч ирсэн бол Айтия дэргүүний хөв бом эрдэнэ хурдан алтар үрээ өнгөн дээр сайхан гарч ирээ өнөөдрийн наадам жаахан оошлоо. Нэг номертэй мордсон соёолын алтар азарганы уралдаан түрүү магнад урдсан. За энэ дунд талд одоо алаг овцтой өгөхөд нэг буган үрээ урьдчилаад байгаа да 283 дугаартай мордсон бүртгэл дээр бол одоо 283 дугаар бүртгэдэггүй учраас одоо тэрний үрээгээд хэлгэж яханд өгөхтэй хэн арын хитэн үрээнийг өнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнхкан сумын аймгийн алдарт уяач Ядмын Батулцын хурдан хонгор үрээ гарч ирсэн байгаа. За Атигийн бом эрдэнэ хурдан алтар үрээ доогууран бас одоо уртлаг дуухан давлантай сонолцсон сайхан үрээ байна. За Ядмын Батулцын алдартын хурдан хонгор үрээ арын хитэн үрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баяндлын сумын уяач амар мэндийн хурдан хээр үрээ дунд алд нь байгаа. За хамгийн ард талд нь Халзан сумын уяач Эрдэнэ баярын одоо хурдан хүрэн үрээ гараад ирсэн одоо уршилж байгаа. За араас нь одоо Төв аймгийн Алтан булаг сумын Оргиочгалын аймгийн алдарт уяач Батмөнхийн Матхүүгийн уйлжирлуулж байгаа Төв аймгийн Алтан булаг сумын Бямсүрэнгийн хурдан шарга үрээ хүрэн үрээ хоёр нь хоёулаа гараад ирсэн уршилж байгаа. Оргиочгалаас одоо их насны мөр харагдсан. За Хүргжүүн мөнгөн сүхийн хурдан хүрэн үрээний гараад ирсэн байна. За Сүхбаатар аймгийн Наран сумын уяач Батаагийн хар үрээ гараад ирсэн байна. Түүний ардал дээр Халзан сумын уяач Инх тайвны хар гэдэг үрээ бас одоо гараад ирсэн уршиллаа. За Гөхөлтэй хар үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Наран сумын уяач Батаагийн хар үрээ юм байна. Энэ Сүхбаатар аймгийн Мөнхкан сумын аймгийн алдарт уяач Малын бүрж байгаа мөнгөн сүхийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн одоо уршилж байгаа. Мөнгөн сүхийн үеж хурдлуулж байгаа. Очир хүрэн бачиргалын хурдан хонгор руу нүцүүд өгөн гарсан байгаа да. За энэ хамгийн ард талд нь яваад дэлгэцний харагдаж байгаа хүрэн үрээ бол одоо Халзан сумын уяач Эрдэнэ үеийн хурдан хүрэн үрээ Алтан булаг сумын уяач Бямсүрэнгийн хурдан шарга үрээ зээлдрөө хоёр гараад ирсэн. Айтигийн бом эрдэнэ хурдан хээр үрээ. За мөн одоо Баян дэлгэрийн амар мэндийн хурдан хээр үрээ. Сүхбаатар аймгийн Мөнхкан сумын Баян цагаан уулын ангир арын далайгаар нутагтай аймгийн алдарт уяач Ядмын Батулцын хурдан хонгор үрээ Сүхбаатар аймгийн уул уян сумын Дамжины үеийн урьдчилан гадуу. За энэ хонгор үрээ ч бас одоо сайхан мөрөн үрээ багч нь вэ. Сансан уяатаа салсан бус очоод тасал санаанд нь толтол уралдаж мэдмээр юм одоо сайхан үрээ багч нь вэ. Энэ сайхан хурдан үлгээс олонний хэл хамгаалаад тусах болтугай. За 283 дугаартай мордсон буган алтар үрээ бол одоо бүртгэл дээр бүртгэдэг учраас энэ алтар үрээг бол одоо танихгүй үрээ байна. За урьдчилаад одоо үзүүрийн хэдэн үрээний өнгөн дөрөн Дорно аймгийн дэлгэр сумын уяач очир хүрэн бачиргалын хурдан хол үрээ гарч ирсэн байна. Хинтээ аймгийн Баян утга сумын Батаагийн оногон гадуу Сүхбаатар аймгийн Мөнхкан сумын аймгийн алдарт уяач Хүргжүүн мөнгөн сүх уйлжирлуулж байгаа. Мөнгөн сүхийн Ариунгоо гэдэг охин бол одоо он журлуулж байгаа юм байна. Ам хүзүүн дээр нь Хинтээ аймгийн Галшар сумын аймгийн алдарт уяач Юурагийн Батмөнхийн хурдан зээлдрээ гараад ирсэн. Их том юм алхан долгойтой жижигхэн биетэй хэрнээ доогоороо их сайхан алдтай байгаа биендээ их одоо урангуй тагвалтай энэ зээлдрэж бас л одоо хурдан үрээтэй. За энэ хонгор үрээ бол одоо өнгөний хонгор үрээ Мөнхканд болсон одоо аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдаан шүтлэн харагдаж байсан юм байна. За Сүхбаатар аймгийн баруун урсумын уяач Баяр хотын хурдан хөрөн үрээ буруудлынхаа гүний онхорхоотоор том өнгөн намхтай Монгол нэмэлтээ өгөхөд жижигхэн хөрөн үрээ уршилж оролдох нэ.
За үзүүрийн 3 хүрээний хооронд бас л одоо галтайхан уралдаан гараханда энэ одоо ханамал уяатай хатмал мөрөн зөөлөнгүүд гэдэг ер нь хаа газрын наадмыг дийлж уралж байдаг. Өнгөн дээр одоо ганц мөрөн зөөлөн, хоёр азарган зөөлөн гарч ирж уралдаад байна шүү. Бас л одоо сайн азарганууд гарч ирэхэндээ за Ядмын Батүлцийн хурдан хонгороо бол одоо их тийм одоо доогуурхан самаргаатай илүү дутуу хөдөлгөөн байхгүй. Энэ одоо их хурдан хүрээ байна. За Батүлцийн гэдэг үеж 2015 оны өндөр гэгэний шиг наадманд өрөөлийн нэрний хурдан хараатуг өмнө адуугүй төрүүлгэж байсан ийм одоо сайн уяа шидийг үзэгч та охин мэднэ. За 253 дугаартай богон алтурыг танихгүй үрээ байгаа. За энэ нөгөө Дамнин сүрэнгийн аюулгүй Амар мэндийн хурдан хэрвээ гарч ирсэн Адигийн бомбардны хурдан хар ураа түүний ардал дээр Алтан булгийн Батмөнгийн Батхүүгээ өж хурдуулж байгаа. Түвэнгийн Алтан булгийн сумын Бям сүрэнгийн хоёулан гараад ирсэн байгаа. За Харасын Сүхбаатарын Сүхбаатар сумын хангин авторт Доноо сүрэнгийн Дав сүрэнгийн хурдан хол ураа орж ирлээ дээ. Тав сүрэн гэдэг үеж өнгөрсөн жил одоо Хэнтэй аймаг зохион байгуулагдсан зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хонгормор одоо аяарыг дүүлж байсан. Цээжнэтээ сайхан хонгороо Сүхбаатарын баруун урт сумын уяаж Түм бэрийн хонгор гэдэг үрээ орж ирсэн байна. Түүний ардал дээр Түвэнгийн Алтан булгийн сумын хангин авторт яаж Батмөнгийн Батхүүгийн хурдан зээрдрээ ороод ирсэн байна. Хот улаанжир автортай үхэтэй сайхан хар ураа бол Сүхбаатар аймгийн Халзан сумын яаж Батбаярын хурдан хар ураа. За бас л одоо морь дэргэнгүүд дээгүүрхэн сайхан эргэж өссөн. Өнөөдрийн наадманд халдан шууд усудаа Батбаярын хар урааг нэлээд дээгүүр оролдоно гэж одоо таамаглаж байлаа. За Алтан булгийн Батхүүгийн Батмөнгийн Батхүү алдартын хурдан зээр дүрээ энэ гарч ирсэн байгаа. Баруун уртын Түм бэрийн азарган хонгорын өнгөн дээр нь байгаа. Нарангийн Батагийн хурдан хар ураа, Малын Бүрүүжүү Мөнгөн сүхийн хурдан хөрөн ураа. За Сүхбаатарын Халзан сумын Загадагийн Жимбатын зээр дүю, Түвэнгийн Алтан булгийн сумын уяаж, Бям сүрэнгийн хурдан зээр дүрээ гарч ирсэн. Цаадалд нь бол одоо Сүхбаатарын Халзан сумын Монгол улсын мандаа байж аюушийн ухны ачхуу за бом эрдний хурдан халтар ураа байгаа. Энэ дэлгэцний харагдаж байгаа хэрвээ Сүхбаатарын Халзан сумын Монгол улсын алдарт яаж архичаагийн оёгийн хурдан хэрвээ орж ирлээ. Энэ одоо тун хурдан байгаа ураа гэсэндээ таван нүхний нэгийг өгүүлэхэд одоо тун ерөн зийхгүй дээ гэж олон уяачид ярьж байсан хэрвээ хоогноос гарч ирсэн байна. За нөгөө Түвэнгийн Алтан булгийн сумын Бям сүрэнгийн хурдан шаргуурын ар дээр байгаа. За буган үрээ бол одоо бүртгэлгүй учраас одоо яг эзэн уяачийг нь одоо дуудахж яханд өгөхтэйхэн байгаа. За энэ ногоо овцтой өгөхөд Монгол дуухан долгоотой сайхан хуул ураа бол өнгөрсөн жил зүүн бүсэд хурдан хонгормоор харагдуулсан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын хангин алдарт яаш Доноо сүрэнгийн Дав сүрэнгийн хурдан хуул ураа. Энэ одоо Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Тонгон нэмэнгийн адууны өгшөртэй ийм одоо хурдан ураа юм байлаа. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын хангин алдарт яаш Ядмын Батүлцгийн хурдан хонгор ураа одоо энэ гараад ирсэн байгаа. Гарсан цагаасаа их зайхан дархин дурлаа. Нөрөөхөн нэг юм жигдхэн темпээр одоо өршөөлчдөг ийм үрээ байна. Язган талаарайгаа дугаа юм байхгүй нэ их гоё одоо газар автайхан ороодаг. Гараасаа одоо моринд идэгдэггүй ийм одоо онцлогтойхон үрээ байна. За ингээ хонгор ураа бол одоо ингээд морины овооны наагур орж ирсэн. Эндээс 3 км яваад барайнд орно. Батүлцгийн үеж өнөөдөр одоо Дорногов аймгийн Хотготын хурд уралдаанд цэгмэдийн Ууган бэрийн хурдан зээл засрагыг бол одоо аяарыг дүүлсэн байгаа. За аймаг сум орон нутгатан бол олон сайхан дөрөв аяарыг хүртснээс гадна засгийн газрын бүсийн уралдаанд хязгаарлан үрээ дөрүүлсэн ийм сайн уяачаа. За Хинтэнгийн алшир сумын ноён хөвгийн говор нутгтай аймгийн алдарт яаж Юурагийн Батмөнгийн хурдан зээрдрээ даагандаа Хинтэн аймагт аяарагдаа шүтлэн үрээ Хинтэн аймагт дөрүүлээ хязгаарлан үрээ аймгийнхаа өмнөд зам үзүүлээд өнөө жил Хотготын хурд уралдаанд аяарагдсан том жижиг олон уралдаанд дөрүүлж аяаргаж байгаа 20 гаруй медальтай ийм одоо хурдан үрээ байгаа. Монгол дуухан их том ийм ясан толгойтой байгаа виндээ их тийм томцсон хийстэй доогуураа бол одоо их амттай энэ одоо аргагүй хурдан үрээ. Өвгөн ноёны хонгор зээрдийн өнөө цагт одоо тодорсон дүрэн ч одоо байж магадгүй юм да. Зүгээр хүнээр бол одоо хойд дүрэн тодорно гэж байдаг бол энэ зээрдрээ бас л одоо өвгөн ноёны нутаг таньсан онц хурдан үрээнүүдийн нэг юм байгаа юм. За хонгор үрээ гойдож үзэж байна. Хүүхэд нь одоо хоёр талаараа савсан. За ингээд задартал хөдлөхгүй байгаа хэрнээ хараатай байгаа үрээ байна. Хонгор үрээ өнөөдрийн наадманд ямар ч сан одоо харгаас хасахгүй нь бол одоо хасахгүй байна. Сүхбаатар аймгийн уул уян сумын Дамны үеийн уршигын унаган адуу Жавхан жиргийн хурд уралдаан шүтлэн хязгаарландаа айргийн арханаар 7-8 дурдсан. Уул уяны 90 жилийн хойд даагман одоо 7 дурдалж байсан. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын хангин алдарт яаж Доноо сүрэнгийн Дав сүрэнгийн хол гэдэг чинь харин араас нэг дөрвөн юм гарч ирж байгаа чинь вэ. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын аюулгын ямар мэндийн хурдан хэрвээ Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Цэнгэлийн инх төвшин уйлжруулж байгаа хонгормор харагдсан хэрвээ өнгөрсөн жил Дорн аймгийн Бэр наадманд төрүүлсэн үрээ юм гэсэн дээ. За Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын хангин алдарт яаж Ядмын Батүлцгийн морин хонгор ураа өнөөдрийн наадманд гарсан цагаасаа их сайхан дархин дурлаа. Өнөө жил одоо Сүхбаатар аймгийн Дарган суманд бол одоо зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан засгийн газрын тогтоолоор зохион байгуулагдана. За тэр уралдаанд бас л одоо ер нь сансан уяатай очиод одоо бас санаанд тултал уралдаж мэдмээр ийм сайхан үрээ байна да. За өнгөн дээрэн бол одоо Юурагийн Батмөнгийн хурдан зээрдрээ гарч ирсэн байгаа. За зөв буруудлын гуйны онхорхойдоор дугуй хүрээтэй босоо зуулаад амхтай юм үрээ байна да. За ингээд одоо соёлын барайнд орж ирэхэд 394 дугаартай марцсан ганшрын хурдан зээрдрээ өнөөдрийн наадманд ганцаараа холхон сайхан дөрвөлээ. Энэ бол Юурагийн Батмөнг алдартын хурдан зээрдрээ үзүүр дээр ойрхон ирээд одоо арийнхаа мордоос их хол салсан байна. Баян дэлгэр сумын Амар мэндийн хурдан хэрвээ
За айргийн 3 дуртаж очиргийн Бачиргалын хурдан хулуурай ам хөлөнд дурталлаа. Доной сүрэнгийн давсрынгийн хулуурай 4. Ядмын Батулцын хурдан хонгорой айргийн дав дурталлаа. За 6-ад энэ Сүхбаатар аймгийн халдсан сумын Монгол улсын алдарт яаж Аригчээгийн оёгийн хурдан хайрурай. Тархин дурлаад усан Сүхбаатар аймгийн баран урсмын Баярбатын хурдан хөрөнгөрэй 7 дурталлаа. За Сүхбаатар аймгийн баран урсмын Түмбаярын хурдан хонгорой. За баруун урд сумын яаж Сэдэд дугрын хурдан харурай. Бас одоо 9 сарваатаар орж ирэх боллоо. За 10-д бол одоо 283 дугаартай болсон буган алдарурай. Энэ одоо тархин дурлаад бас харамсалтай нь одоо бүртгэл дээр бүртгэдэг. За бас л одоо хурдан үрээ байна. За баяр үргийн өнөөдөр их нас харагдууллаа. Соёлоороо бас одоо харагдууллаа тийм ээ. Баярлалаа. Харин тэглээ. Сайхан давхилтай өнөрд. За алтар үрээ хэн гэдэг хүний нэр дээр оруулдаг ба. Энэ амар мэндэгч Баянгэрээ. Би одоо морин. Удам мөгшил. Удам мөгшил энэ дорн түрээ. Яг удам эзэн мэдсэн сайн мэдэхгүй. Энэ жилийн хэддэггүй яг урд өмнө яаж оруулж юм? Энэ жилийн 3 дахь нь олчж байгаа маа. Энэ өнгөрсөн дорнтой төрүүлсүрээ. Уусах баяраар. Тийм л амжилттай. За дахин баяр үргээ. Баяр үргээ. Гал шар нутгаас бас энэ ордны өлгийд ирж зэр дүрээ соёл дүрээ сайхан төрүүлгэлээ тийм ээ сэтгэлээдэнтэй болцгоо. Тэглээ сайхан байна. Энэ хордны өлгийн нутагт 300 км явж байгаад ирсэн. Өрөө маань төрүүлсэнд баяртай байна. Би Хэнтэй аймгийн Галшар сумын Юурагийн Батмүк гээд аймгийн алдартай уяач хүн байна. За хөрөө өрөө энэ жил одоо Дорноговын хотогтой хордод айрагсан урд өмнөх амжилтуудын сайхан яриад өгөөч. Хэнтэй аймагт бас төрүүлсэн гэдэг үү? Даа сөнгө даага Хэнтэй аймагт айрагдаад шүдлүүрээ төрүүлсэн. Хязгаарлан өмнөд үстэй ам хүзүүц төрүүлж ирээд. Тэгээд энэ жил одоо ингээд хотогтой хордтой. Жижиг баг саг наадамд бол одоо 10 20-од орж байгаа. Олон хонгор азраг бас сайхан тархинд гарч ирж байгаа шүү дээ. Тэ хонгор азраг маань 7-оор орчлоо. Нэг азраг маань 10 хэд дээр орчлоо. 10 гарнаар орчлоо. Хоёр азраг нэг соёлонтой ирсэн тэгээд. Дагуу сайхан гаачлаа. Баяртай байна. За дахин баяр үргээ олон сайхан уралдаанаас хариг дээр үлдээрэй. За баярлалаа. Унгаа дугаараа уралдах сайхан байна уу? За баярлалаа. За баярлалаа. Баяр үргээ халдсан дээрж аймгийн бүсэд бас одоо хонгор соёлоо сайхан уралдаж хайрглаа тийм ээ сэтгэлээ өдөнтэй болцгоо. За баярлалаа. Тэглээ аймгийн бүс дээрж хонгор соёлынхаа айргийн тавд орууллаа. Тэ баяртай байна. За хонгор өрөөний удам мөгшөл урд өмнөх амжилтуудыг сайхан яриад. За удам энэ уулын сумын Оги гээд манай найз Буйна гээд хоёр найз юм аа энэ жил авсан. Тэгээд сайхан уралдаж айрагдлаа. Хоёр найздаа баярлалаа гэж хэлье. Сайхан урд өмнө бас одоо уул ойны 90 жил жавхлан шаргын уралдаанууд дандаа бас тогтмол сайхан 10 дотор оролцож байсан байна тийм ээ. Тий жавхлан шарга 7, Цэцэн хаан 7, уул ойны 90 жил 7. Тэгээд овоо 7-6-гаар авсан одоо. Тэгээд энэ жил үсийн наадамд сая айрагдлаа. Хоёр найздаа баярлалаа гэж хэлье. Их насны мөр танаа юунаас ам үзүүлчих шиг байна. Их насны мөр юмбомөр маань ам үзүүллээ. Та манай мөнхөн энэ сайхан ажиж. Сайхан байна. За дахин баяр үргээ олон сайхан хариг дээр. За баярлалаа. Та хүчгсэн ажлын өндөр амжилт хүсье та. Баяр үргээ хотогтой хордод азарган соёлоо сайхан харигдж байсан. Өнөөдөр энэ хордны өлгийд ирж бас одоо харигдлаа тийм ээ сэтгэлээ өдөнтэй болсон. Сэтгэл их өндөр байна ингээд. Хордны өлгий Сүхбаатар аймгийн Халзан самунд ирж хол өрөөгөө ам үзүүлсэн их баяртай байна. Тэгээд энэ давшранд бас нутгийнхандаа сайхан баярын мэнд дэвшүүлээ. Уяач найз мөнгө сүхтэй их баярлж байна да. Өрөөндөө бас их баярлж байна тий. Энэ нутгийн сайхан уул хангаа бас ивэж өрөө маань харагдлаа. Хол өрөөний удам мөгшөл урд өмнөх амжилтуудыг сайхан. За хол өрөө Чахлуу шаргын баг гаруй насны мөнхөнд болсон бүсийн уралдаанд анх дөрөвт болсон шүдлээ. Нодлын хязгаал өрөө Хэнтэй аймгийн Сааны урдын ам хүзүү. Тэгээ энэ жил утгатай урдын айргийн 5. Тэгээ энэ дээр сая ам үзүүлээ тий. Тий. Энэ халзан нутагт урд нь ирж уралж юу наадмын зохион байгуулалт төр нэр болд юм байна. Тий, халзан нутагт би урд нь нэг ирж уралцсан юм аа. Соёлын азар бас 18-д оруулж ирсэн. Тэгээд энэ уралдаан бас сайхан боллоо. Бас юугаа сайхан тааруулаад дарж байгаа машинаа даачсан бас энэ тэнтэй гаргаа сайхан болгож байна тий. За дахин баяр үргээ олон сайхан амлаа. Баяр үргээ өнөөдөр энэ аймгийн бүсийн уралдаанд хол өрөө сайхан урлаа. Араас гарч ирж харигдлаа. Сэтгэлээ өдөнтэй болцгоо. За баяртай байна. Аймгийнхаа баруун бүсийн уралдаанд хол өрөөгээ харигдуулсандаа туйлын баяртай. Энэ жилийн анхны уралдаа юм. Тэгээ манай аймгийн шүлгийгээд урд нэр нь уралдаагүй ажил яг анхны ажил дээр сайхан уралдаж араас харигдлаа. Удам мөгшөл урд өмнөх амжилт. Удам мөгшөл нь энэ тонгоо адуу. Сүхбаатар сумын тонгоо жами гэдэг хүний одоо гал голомтны отон охиных нь гал голомтоос би унганд авсаад одоо. Тэгээ урд өмнө 2 3 4 ажлынхаа наадамд орсон юм аа. Тэгээ энэ жил одоо анхныхаа уралдаанаар
аярагдсан та баяртай байна. Таны хувьд өнгөрсөн жил зүүн бүсэд их мөр харагдуулсан. Зүүн бүсэд онгор морь тавлуусаа. Бас л Сүхбаатар сумын л одоо манай сумын унган адуунууд. Анх нэр нь сумынхаа одоо унган адуунуудаар л одоо ус үсгээ наадамд оролдож байгаа. Өнөөдөр энэ халзан нутгийн наадмын зохион байгуулалтын талаараас одоо халзан нутгийн наадмыг байгаль дэлхий жоохон шороо тоостойг стооц бол сайхан зохион байгуулж байна. Зурхай дээрээ сайхан хүргээд хөрөмжмөө сайхан ажилуулад сайхан эргүүлээд ингээд наадаж байна. Сайхан байна. Сүхбаатар аймгийн халзан сумын зохион байгуулагч аймгийн хойд үсгийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын уралдаанд дөрвөр дурдлан төвсрийн өмнө төрлөг нутгаан зураад энэ хурдан төрмөд хөлгүүдийг нь уйсан эзэн өгөөнөтөг оногон тусан хангинтай аймгийн алшир сумын аймгийн алдар туяаж батмунгийн хөрөн орногоо аймгийн дэлгэр сумын уяаж бачргалын ход Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын уяаж амар мэндээр Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдар туяаж тогсронгийн ход Сүхбаатар аймгийн мөнхөн сумын аймгийн алдар туяаж батулчийн хонгор эдгээр хурдан сайхан хөлгүүдийнх нь нэрхэн шинжин гэвэл цаан дөрвөн соёотой замын зургаа хөтөөтэй хүндийн жинаа чэжтэй хөтөр дөрвөн дураатай хүнгэн дохонтой хүнгэн жаахан хөгөтэй нарсарндроотой навчин сайхан ирвэлжтэй өөрөнхий жолоонд өдөрдөггүй өргөж шовоонд гүцэгдэггүй харийн дайсан дөрөгдөггүй хавцаа жолоонд халтардаггүй эдгээр хурдан хөлгүүд чинь дахиад рэгтэн татамрын салгиж байдаг даяар олон шагшиж байдаг хөвчин дэлхий хөрвж байдаг хүмүүндэрд нь ойсож байдаг гарааныхын нэхэндээ газарлсан ойсож байдаг ойрааныхаа ихэн ойрсон нотмон багтаж байдаг Инээд хурдан шандас хөлгүүд нь наруудхан магтагдаг наадам болгон төрүүлж харагдаг ганзууцаа галт итэр хурдан шандас хөлгүүд нь нүлээ За энэ хурдан соёлын нас тэмэрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж байшигэндээ гардуулан өгж байна. За хурдан хөрөн үрээгийн хол төрүүлсэн Сүхэнтэй аймгийн гал ширсмын аймгийн алдар тяж Юрагийн Батмөнгийн хурдан хөрөн үрээний байшигэнд Сүхбаатар аймгийн халзан сумын дөрвөлж компани захирал онгуугийн дүрэн бэлэг гардуулан өгж байна. За дүрэн бэлэг гэдэг хүн бол одоо энэ уралдааны соёлын насны төрөө мөрийг одоо ивент эдгийн шагнаж урамшуулж байгаа юм байна. Аман үзүүний мөрийг Хөвсгөл аймгийн засаг дарга сав усрынгийн ам бол одоо ивент эдгийн бас одоо шагнаж урамшуулж байгаа юм байна. Аман үзүүн Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын амар мэндийн хурдан эрүүрээ ордолсон. За аман үзүүнд бол одоо Дорногов аймгийн дэлгэр сумын очрын бачргалын хурдан уулуураа ордоллоо. Айргийн урал баян дэлгэр сумын амар мэндийн хурдан эрүүрээ ордолсон. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдар тяж Доноо сүрэнгийн лагсрынгийн хуулуураа айргийн дөрв дурдал Сүхбаатар аймгийн мөнхөн сумын аймгийн алдар тяж Ядмын Батулцын хурдан хонгороо айргийн давд одоо тус сурдлан уйсан эзэн онсон хөөгөл наадамчин олноо байсгалаа. За өнөөдөр бид охин бас Сүхбаатар аймгийн жахамжраг гоёштой олоноос одоо жахамжраг олооны хойд ус гэж наадам зохион байгууллаа халзан суманда. Тэгээ халзангийн гоёштой одоо энэ наадам дээр бас өөрийнхөө хорон дэргүүлэгч тэргүүнийхээ хувьд бид бас нэг бүрэлдэхүүнээр ингэж оролцсон. За нийт 5 аймгийн 10 гаруй сумын 300 мод уралдлаа. Тэгээд уралдаа маш сайхан боллоо. Тэгээд яг хоо тэнгэрийн хувь жоохон салхи шороотой байлаа. Тэгээд наадмын хувьд бол ямар ч байсан хүүхэд босож гэмцэнгүү тийм сайхан наадам боллоо. Сүхбаатар аймгийнхаа энэ жил анхныхаа уралдааныг хийж байгаа шиг тийм ер нь халзан нутгийнхан бас одоо даван дээрээ сайхан наадаж таны хувьд бас одоо хазганы дөрөв орч юу? Тий, яг ер нь бол манайхан энэ жил бас нөгөө шүлгээ өвчин гарсантай холбогдуулаад хүмүүс бас мөр хардаар нэг сайн тэжээгөө бас уралдаан байхгүй тавигдсан байсан. Аймгийн хэмжээнд ер нь анхны наадам болсон. За энэ наадам дээр би нэг соёлын азрах тавьсан тэр маань бас төрүүллээ. Тий, эсвэл сайхан өндөр байна. Энэ наадмыг бас одоо ингэж сайхан зохион байгуулахад мэдээж бас одоо олон хүний хүч хөдөлмөр орсон баг тийм ээ хамтран ажилласан бол ивент гэсэн улсуудаа бас одоо хандаж байгаа үг. Тий, одоо манай өвчтөд олон тэргүүлэгчтэй. Дээрээс нь ивент гэсэн одоо аймгийн дөрвөлж компани захирал дүүрэн бэлэг мөн Аваагийн Батуулд зэрэг одоо олон хүмүүс бас хамжиж оролцлоо. Тэгээд Садрын хамгийн газар маань ч гэсэн хамтарч энэ наадам зохион байгуулалтад оролцсон байгаа. За ингээд энэ наадам одоо ингэ сайхан зохион байгуулсан танай хамт олон дахин баяр хүргэе цэнхэрлэгцээ үзсэн суугаа. Нийт наадамчууд Монголын ард түмэн тэр дундаа Сүхбаатарчууд халзанчуудаа бас одоо сайхан баярын мэнд төрдөг. За тэгээд энэ сайхан наадмын өдрийн баярын мэндийг нийт халзанчуудаа
За ирэх зун одоо энэ дахиад жилдээ энэ сундаа сайхан наацгааж одоо үйсэн хөлөг болгон хурдан байж унсан хүүхдэн цаваа байхыг хүсэж ирээ дөө. За энэхүү эрхэм үзэгчтэй охиндаа Сүхбаатар аймгийн халдсан сумнаа зохион байгуулагдсан аймгийн хувь төсвийн хурдан мөрдийн уралдааныг Төмний их студийн уран бүтээлч хамт олон түмэн олон үзэгчтэй охиндаа бүрэн ихээр нь төлөвлөсөн. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та охиндаа баярлалаа. Хурдны хөлгийн халдсан нутгийн тэнгэр дор унаг болгоно нь босоо тэнцэж энэ нутгийн хурдан дөрмөл хөлгөөл хотод төмний наадмыг үеийн үед чимэж явах болтугай.